За бүгдэрийн өдрийн мэнд төргий. За хүнийхийг анх үндэсний хороо болон бүх нийт боловсролын төлөө иргэний нийгмийн өвслийн хамтран та бүхэнд төргөж буй 3 дугаар сарын цахим лекц эхэлхэд бэлэн болсон байна. Хамрагдаж байгаа та бүхэндээ баярлалаа. За өнөөдрийн бидний их хэлний сахим лекцний сэдв бол дэлхийн иргэний боловсрол нэгтгээр за манай илтгэгч бол Санжаадам Санжаа Бадам за уусын багшийн дэс сургуулийн түүхийн багш за мөн нийгмийн сэтгэл зүйч мэргэглэе мэргэжлээ мөн сэтгэл судлалын чиглэлээр магистр төгсөн за цаашлах юм бол ЮНЕСКОгийн боловсрол төлөвлөлтэй олон ин, улсын институтэд боловсролын үдирдлагаар магистрийн зэрэг хамгаалсан за боловсролын судалгааны үндэсний хүрээлэнд 30-аад жил ажиллаж байгаа юм туршлагатай илтгэгч Өнөөдрийн маань цахим лекцийг та бүхэнд хүргэж байна. Тэгэхэд аа лекцийн дараа та бүхэн их техээс мань асууж тодруулах асуулт байвал асууж болно. За мөн лекцийн дундуур чатбот хэсэгт асуултаа бичиж үлдээхийг хүсэж байна. За тэгэхэд өнөөдрийнхаа лекцэнд тавтамаарлаа. За баярлалаа өнөрмээ. <рес> Сайн байцгаана уу өдрийн мэд төргий. Тэгэхээр Дэлхийн иргэний боловсроллоо юм чиглэлээр лекц сонсож чихсэл төвсний дагуу ерөнхийн нэг агуулга гаргалаа. Тэгээд хидейгэр яг энэ дэлхийн иргэний боловсролоор энэ лекцийг та бүхэнтэй хуваалцах гэжсэн энэ чиглэлэр бол бас мэрэгжсэн судлаач гэж өөрийгөө үзэхгүй байна. Боловсролын судалгааны үндсний хүрээлэнд одоо 30 орчим жил ажиллах та а боловсруулалтын чанарын чиглэлээр, үнэлгээний чиглэлээр тэгээд сүүлийн 12 оноос хойш бол бүгдийн танил митгүүнийг юмшил ББ-ийн хөгжлийн чиглэлээр судалгаанууд дээр нэлээн ажилсан. Тэгтээ өөрөө ерөнхийн яг боловсруулалтын ерөнхийн суур туршлаг дээр тулгуурлаж одоо бэлтгсэн лекцээ та бүхэнтэй хуваалцъя. Тэгээд энэ дээр бас ярилцах сонирхолтой санаа оноо гаргах бас тийм хүмүүс орж ирсэн багаа. Тэгээд тань сонлоо хуваалцнаа гэж найдаж байнаа. Аа тийг агуулга оо ийм байдлаар би гаргала. 2012-ос 15 онд, 16 онд ерөнхий боловсролын төвшөнд дэлхийн хэргний боловсролын агуулга арга зүг 2000 болон 2000-ийн одоо ерөнхий олон ⊂срлийн сурвалтын агуулга арга зүйтэй уйлдуулах голмжиг гарнавчсан нэг жижиг судалгаа хийсэн байна. Тэгээд тэрнтэй холбоотой яг энэ дэлхийн иргэний олон⊂срлийн агуулга тэр хийсэн ажилтай уйлдалтаа гаргаж ирчихжээсэн. Хоёр дахь нь 2014-с 22 онд сая дурдсан Монгол Улсын цогц хөгжлийн судалгааны чиглэлээр гарсан үр дүнгуудээс хөгжүүлэхэд аа дэлхийн иргэний я марра том мэдлэг чадвар хандлагыг дэмжихэд тань тэрнтэй холбогдох ямар үзүүлэлтүүд байж болох вэ гэдгийг бас та бүхэнтэй хуваалцъя. Тэгээд гуравдугаар нь шинээр ботлогдсон монгол усын боловсrólи ерөнхий ойлголын бостод хуулиуд багц хуулган дээр энэ дэлхийн иргэний боловсролтой холбогдох ямар агуулгууд тосон байж болж вэ гээний вэ гэдгийг дээр өөрийнхөө эмжэн богоныг хийж үтсэн анализын үр дүн бас хуваалцъя ярилцъя гэж бодсим бамаа ийм байдлаар явчиход та бүхний энэ дэлхийн иргэний боловсрол гэдээр ерөнхийн нэрээр явж исэн мэдээлэл та бүхний хүлээлттэй хэр уйлдаж байгааan болоо за уйлдахгүй арай өөр тодруулах хэрэг юм байв хэдүүлээ ярилц цэ чадхаруул тэгэд хариулаад хэдүүлээ ярилцаад явъя гэж одчихвэн тэгэхээр дэлхийн иргэний боловсрол боיו глобал ситизеншип эдьюкейшн гэсэн энэ үг өөр яг юу илэрхийлээ даам бэ энэ доктортой хөшлөний боловсролтой яаж холбогдоно Тэгэхээр бас энэ инфекци хөнцөж байгаа хүмүүст бас өөрсдийн аа мэдлэг туршлаг байгаа байх. Тэгэхээр дэлхийн иргэний боловсруулалт нь одоо доктортой хөшлийн боловсруулалтын яг нэг тулгуур болж байгаагийн хавьд бид нар энэ агуулгыг навч үзч ярьж байна. Тэгээд аа ерөнхийн нийтлэг юм гурван тодорхойлт байна. Энэ нь бол энэ тодорхалтыг юу нээр их сурулж гаргаж тайлбарлах гэж юм гэхээр ЮНЕСКО бас гаргасан одоо 2015 онд дэлхийн иргэний боловсрал гэж яг юу байх юм бэ? Ямар агуулгатай ах юм? Ерөнхий боловсролын сургалт одоо бүх төвшний сургалтуудад энэ ямар сдэв чадар мэдлэг чадруудаар тусан байх ёстой вэ гэдгийг үлэн чиглүүлсэн гарын авлигыг одоо тухайн чиглэлээр бас олон улсын хэмжээнд нэлээд танигдсан томхон эрдэмтдүүг хамруулж одоо онлайн блод практик үйлслүүдийн маш их судалж иж гаргах авалга гаргасан. Тэгэхээр миний энэ дэлхийн иргэний боловсролтой чиглэлээр танилцуулж байгаа мэдээлэл маань ерөнхийдөө ЮНЕСКО-гийн концепц дээр нэлээд тулгуурлаж явж байгаа. Тэгээд таний мэдрэм нийгмис тэлхүүд зан зан үйл гэсэн гурван үндсэн ойлголт гарч ирж байна. Тэгэхээр дэлхийн иргэний боловсрол гэсэн энэ бо, дэлхийн иргэний боловсролыг бо, тодорхойлох тодорхойлолт нь Орч хооштай энэ гурван одоо аспект нь 50 мэдгүй нийгмийн сэтгэл хөдлөл зан үйлийн гэсэн юм гурван аспектийн тулсан дэлхийн өргөнний боловсрлыг ерөнхийдөө яг дараах дөрвөн хүлфрүүд төр тодорхойлж болох юма гэдэг санал болгосон мэд. Тэгэхээр аль аль нь дээр нь ер нь бол глобал асуудал, бүс нутгийн асуудал, орон нутгийн асуудал гэсэн юм гурван түвшинд а тухайн авч үүсрэх асуудал мандаа хуваагдчих явж байгаа гэдэг та нар маань анзаарч байгаа байх тэгээд тани миньхэн талаас нь дэлхийн орчны боловсрлыг яаж тодорхойлж байгаа юм бэ гэхээр сайдурсан глобал бүс нутгийн орн нутг тудэггүй тухайн улс орон өөрийнх нь одоо Монгол улс ийм одоо бүхэд ямар сум, баг, яг хоронд амьдарч байгаа яг тэр бүрэнд дээр иргэдийн хоорондын харилцан уул дааны талаарх мэдлэг ойлголтод та байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр одоо хүүхэд тухайн иргэн хаа н оршин байж амьдарч байгаас хамаарат өөрийнхөө тэр нэгж ойлголцоо дэлхийн макро түвшинд хүртэл иргэдийн хоорондын уялдаа харилцаа хамаарл юун дээр байдг юм бэ тэр ямар одоо те тэр уялдаа нууруу юугар бэхжиж явж байгаа юм бэ тэр хүмүүсийн хоорондын уялдаа холбооны үр дагавар нь хаа н очж бууд юм бэ гэсэн мэдлэг ойлголттой байх асуудлыг тани мэдэхэн талаас нь тодорхойлж байгаа А нийгмийн сэтгэл хөдлийн талаас нь болохоор нийгмийн сэтгэл хөдлөл нь сошиал юм уушналласаа явж байгаа тиймээ хүний оршин байхын нийтлийг шинжүүд хариуцлага хүлээх байдал үнэц үүл босидтай хуваалцах байдал бусдыг ойлгох харилцах чадвар тэгээ бусдыг ялгата байдал ууршлараалдаад ичсэн бэ хүндэтгэлтэй хандах чадвар гэдэг. Тэгэхээр энэ нийгмийн сэтгэл хөдлийн ойлголтын дээр дэлхийн иргэний боловсролыг тодорхойлоход хамгийн их татдаг гарах санаанууд юу юм гээд эн түлхүүр үгүүд байх тий харин одоо 20 хүний өөрийнх нь нийтлэг шинжүүд нийтлэг болон бусдаас ялгаагдах төр шинжүүд дэх асуудал яригдаж байгаа. Тэгээд нийгмийн гишүүн болохыг хавьд тэр хүний өнөцөөлийн асуудал нэлээд тодорхой гарч ирж байгаа. Тэгээд баян дурдахдаж байгаа нэг түлхүүр үг юу вэ гэхээр хариуцлага асуудал ярьж очиж байгаа. А тэгээд санийлсэн энэ дөрвөн ойлголт маань эргээд харилцаа холбоонд яг яаж явах юм бэ? Энэ харилцаа холбоон дээр нийтлэг болон ялгаатай шинжүүдээр тулгуурсан харилцсан бие бинийг үлэмж шүүр гүндэтгэх энэ хандлага асуудалас ярагдж байгааг танд мэдэж байгаа. За гуравдугаар нь зан үйл гэдэг нь болохоор энэ чи би одоо зан үйл гэдэг үгээр орчууллаа юм чин бихэйвер гэсэн үг явьж байгаа. Зан байдал гэдгээр ч бас орчуулод манайхаа хэрхлээд явьж байгаа. Тэр энэ бол хаrcсангу одоо нийгмийн урчноос хүнд бий болж байгаа шинжүүд төрөл төрлөөсөй алгалт тавьж байгаа. Тэгэхээр хүн төрлөктөн доктортой инхтаймж байхад уус орон, үндэстэн, орн утгыхаа төвшөнд одоо дор доороо ямар харилцан адилтай байх юм бэ? Тэр инхтаймнаар зэрэгцэн уршихад одоо 90 хүний хувьд ямар үүрэг рольтой байх вэ гэдэг асуудал нь зангуулийн талаас дэлхийн иргэний боловсролыг тодорхойлох тулгуур болж явж байгаа маа. Тэгэхээр яг гээд энэ лекцийг эхлэхдээ дэлхийн иргэний боловсролын талаарх тодорхойлолтыг энэ гурван үндсэн аспектээр гаргаж ирж та бүтэн танилцуулж байгаа нь гээдээ цаашаа энэ агуулга маань яг энэ гурван чиглэлээрээ одоо ялгаатай явж байгаа гэдгийг та нар маань анзаарч авах хэрэгтэй юм шүү. За хедигээр одоо тодорхойлолтын хувьд Сань я одоо гурван айн хүрэнд тодорхойлтын чи ялгаж тодорхойлж байгаа гэсэн энэ нэг л хүний асуудал ярьж байгаа шүү дээ. Тухайлбал Санжаад Санжаад миг таних мэдвэн талаас нь дэлхийн өрөвнө боловсрлын үнцгээс харуул яаж үздгийг аа зангуулийн талаас нь харах юм бол энэ нэг яг те ямар чадрууд нийлөө голж харах юм Егэмсэл хөдөлгөөний талаас нь санжиалмын дэлхийн иргэний боловсролын хөдөлгөөс харуул ямар одоо чадваруд дээр нэлөө одоо акцент өвч юм ууг одоо шинжлэх үү гэдгийг ойлголт явьж байгаа. Тэгэхээр энэ дэлхийн иргэний боловсролын нийтлэг зорилтыг ЮНЕСКО юу гэж тодорхойлсон гэхээр энд тавцмаа 6 чиглэлээр тодорхойлсон байна. Төрүний дурсан нөгөө төвшинчлсэн те олон үс үндэстэн орн нүтгийн төвшөнд одоо дэлхийн ус орнуудад байгаа нийтлэг одоо удирдахын бүтэцсэн эх үүрэг хариуцлагын талаарх ойлголтуудыг хөгжүүлэх зурлыг тавьж байгаа. Үүрэг хариуцлагыг эн үүрэг хариуцлага яаж in гэхээр зүгээр л одоо би одоо аль аймгийн аль сүмд амьдарч байгаасаа үүрэг хариуцлагаа цаашаа өргсүүлээд илүү өргөн хүрээнд олон улсын түвшнээ, бүсийн түвшнээ миний үүрэг роль хаана нэх юм бэ? Би ямар хариуцлагатай да баг вэ гэдэг асуудлыг бид над дэлхийн иргэний боловсрол юм тодотгож байна. Хоёр дахь нь дэлхийн улсуудад ялгаатай байдал нэмэгдэж байгаатай холбоотой соёл, хэл, шашин одоо хүйсийн гендрий зэрэг ойлголтуудтай холбоотойгоор тэдрийн тэр бусдаас ялгадах ялгаатай байдалд өндэтгэлтэй хандах тэгээд өнөөгийн энэ одоо ялгаатай байдлын нэмэгдэж байгааг та зэрэгцээ хүмүүс нийгмил дээр болон ялгаатай байдал дээр харилцсан биенийг хүлэнж өчлөлтөр оршин амьдрах чадвартай холбоотой ойлголтод тэр чадварыг дэмжигтэй холбоотой одоо агуулга харъгч дэлхийн хэрэгний боловсролын зорилт болж ордж ирж байна. За гуравдугарт нь иргэн хүн болгонд байвал цохох альва зүйлийг одоо шүүмжлтэйгээр магадл шинжилгээ мэдээллийн технологиг бүтээлчээр ашиглах, захим орчинд ажиллах, бүтээх, тэгээд шүүмжлтэйгээр сэтгэх, шийдвэр гаргах, асууд хийх, шийдэх, хилэлцэн зүвшлцэг, харилцсан ойлголцох, бэй ББ-ыг хүлэн зөвшөөрч оршин байхад хүхэн болоод нийгмийн өмн ямар хариуцлагатай байх ёстой вэ гэдгийг бид нар дэлхийн иргэний боловсролоор хүүхэд залуучуудад одоо таниулах, иргэдэд таниулж мэдүүлэх асуудал байгаа. За тэгээ ууний дараа ихтгэл өнөмшил үнэц үлийг ялгаж ойлгох тухайн асуудал юм лээ. Тод тодхож байгаа энэ ихтгэл өнөмшил болон үнэц үлийг үнэгцүүлгийг да айамар... ялгаж олох асуудал нь юутай холбоотой вэ гэвэл нийгмийн орцтой болоод тухайн хүний хариуцлага, үр гүйлттэй холбоотой орж ирж байгаа. Тэгээ энэ нь яаж юм гэхээр төр, нийгмийн шийдвэр гаргалт нь нөлөөлж байгаа одоо ямар төр нийгмийн шийдвэр гаргалт нь одоо яаж нөлөөлөд байгаа юм бэ? Нийгмийн шударга ёслол, иргэний оролцоо одоо ямар байх хэвэ гэсэн энэ одоо макро төвшингийн хүрээнд ихээл өмнөшл үнэгцүүлийн талаарх ойлголтыг нэлээд тодорхой ялгаж авч үзэх инийг одоо ойлгож мэддэг байх энэ зорилдул дэлхийн ирэгний боловсралт дээр тавигдж байна. За тэгээд дараа нь одоо эжин гээд ялгаатай байдалд хүндэтгэлтэй хандаж бусадтай олон орчин тойрондоо ирэг харилцаж хандах гэдээ за манай боловсралтын салбарын төдэгөө одоо эргцүүн чиглэлээр ажилдаг ба ш нар хувьчдын хүрээнд ч гэсэн Энэ ойлголт бид нарт маш танил боллоо. Одоо сүүлийн 20 жил юм дээр илүү их бид нар тодорхой ярьж байгаа гэсэн хэдий ч гэсэн энэ ялгаата байдал гэдэг ойлголтыг бид нар ямар бүрэнд авч үзэж байгаа юм бэ? Тухайн хувь хүмүүстэрэ энэ ойлголт өөр яаж буудаг вэ? Тэр хүний өөрийнх нь хувийн онцлогоос гадна ирхилж байгаа ажил, нийгэмд гүйдгэж байгаа үүрэг зэрэгтэй олбоото энэ ялгаата байдлын ойлголтыг бид нар яаж авч үзэх вэ гэдгийг бас жоох ухаж төвхөж бодмоор тэр ялгаата байдал гэдэг нэг үгэн дээр нь өөрний ойлгосон нийтлэг ойлголтороо хамдах юм бол энэ дэлхийн эрэгний боловсрлын нийтлэг зорилтуудыг ойлгоо ойлголт ч бас жоохон гинний явчихвэ дээ гэдгийг тамар маань бас анзаараад лекц дуустал анхаарал өгөрөө за тэгээд мэдээж одоо хуйс нийгэм эдийн засгийн байдал соёл шашин нас зэрэгтэй холбоотой тэрэгш бус хамгдалт шүүмжлэлтэй хамдарч дүн шинжилгээ хийх чадварыг дэлхийн эрэгний боловсруулал боднор зорилт болгож тавьж байгаа ЮНЕСКО тэгэхээр тийгш бус байдал гэдгийг бид нар яриад байгаа ялгаатай байдлыг одоо тий яриад байгаа дөрөд ааж гисэн тэр өөрөө болол бустын ялгаатай чанарыг бүлээн зөвшөөр тэрнд гүндэтгэлтэй хамтн гэдэг нь зөвхөн өөрөө одоо бустд хандах биш тэр ихэнх өөрөө өөртөө энэ ялгаатай байдлаа бүлээн зөвшөөрч хандах гэсэн ойлголтыг бас бид нар нэлээд тодорхой харах хэрэгтэй энэ талыг нэг жоохон архигдуулж яриад байгаа тал би тэгэхээр хамгийн so, сүүлд нь хэрэгцээтэй мэдээлэл олж авдаг олон талт үйл ажиллагаа оролцдог идэвтэй харилцдаг дэлхийн иргэний хувьд орнод тог үндэстэн глобал төвчин дэлхийн нийтийн үйлд өөрийнхөө хувийн нэмрийг оруулгах гэж. Тэр энэ одоо дэлхийн иргэний боловсролын нийтлэгийг зөрилтэйг харахаар төрийн төлөө оخت нь боож өгөх хэрэгтэй гэсэн одоо бидрээний нийтлэг үг яваад байгаа гэдэл төр битэхий дэлхийн төлөө оخت нь боож өгөх хэрэгтэй байна л гэсэн санаа авчихлаа тэр би одоо хаана уршин байхаас үл хамааран энэ дэлхийн аливаа асуудал надтай бас ингэж хамааралтайгаар хөгжиж буурх боломжтой шүү гэж асуудлыг өөрийнхөө үүрэг როлийг нэгэн тод харах ийм нэг нийтлэг зорилт байгааг та бүхэн сая энэ тайлбарсанд одоо 6 зорилтуудаас анзаарч харсан болоо гэдээ за энэ 21-р зууны бад боловсрлын одоо uh, дөрвөн үндсийг тодорхойлж тавьсан. Тэр энэ 21-р зуунд боловсрлын одоо үндсэн одоо дөрвөн тулгуур яг юу байх юм бэ гэдэгтийг гаргаж ирсэн энэ дөрөвд ойлголтын дээр хэдэл тогтоод яриадхыг. Мэдхийн тулд суралцах, хийхийн тулд суралцах, хамтар ажилт төрхийн тулд суралцах, оршин байхын тулд суралцах гэсэн ийм дөрвөн байж хатуу. Тэгэхээр та нар маань энийг бодлоосаа урд нь сосч ирсэн мэдэн а гээд те яг энэ тохиолдолд яаж ч юм гэхээр энэ маань миний одоо энэ ярьж байгаа дэлхийн иргэний боловсрол гэсэн энэ ойлголттой энэ үзэлтэй яаж холбогдож байгаа юм бэ гэдэг дээр хэдүүлээ докторш нэг ярилцъя. Тэр мэдхийн тулд суралцах гэсэн ойлголтын цам юу явж байгаа юм гэхээр өргөн хүрээний ерөнхий мэдлэгээг маш тодорхой хүрээнд гүн гүнзгий ашиглах чадвартой холбоотой зүйл ярагдчихлаа эн одоо хүний насан турштай одоо суралцах насан туршны суралцсан үнцэн концепц байхаас гадна хүн насан турштай олж авсан тэр мэдлэгээ олж авсан чадвараа да, илүү гүн гүнзгий тодорхой хүрээнд ашиглах энэ чадвар нь боловсролын өөр ашиг хэрэг нэмэгдүүлэх нэг үнцэн юм тулгуур байх юма гэдэг санаа юм чинь явж байгаа хийхийн тулд суралцах гэдэг ойлголт дээр яаж in гэх мэрэгжлийн ур чадвар эзэмшгчдүүд өргөн хүрээнд ялгаатай нөхцөлд хариу үйллэл үзүүлэх баг одирдах чадварыг эзэмшгчтэй холбоотой. Тэгэхээр 21-р зуунд амьдарч байгаа иргэн хүмүүр нийтлхээр ямар зүйлүүдийг чаддаг, юу чаддаг болсон байх ч та юм бэ гэдэг энэ одоо ерөнхий ойлголтыг дөрвөн одоо багцд хувааж үзэх гээд а багцд хуван тайлбарлах чагаа орлог гэж бид нар харж болно. Тэгэхээр залуу насанда нийгэмд өөр тулгарсан аливаа асуудлыг даван тулах явцда мөн тодорхой ажил эрхэлж тэр ажлыг одоо тий эргэлэх явцда бүрэлэн байгаа орчноосо олж авч байгаа тэр нийтлэг чадварууд нь хийхийн тулд суралцах гэсэн энэ ойлголтын үрэнд багтж байгаа. Тэгэхээр энэ хийхийн тулд суралцах, мэдхийн тулд суралцах гэдэг нь хидейг одоо хүний залуу яг эд одоо сурах наснд хөдөлмөрлөх үе одоо хөдөлмөрлөхгүй ажиллагаа ирэхлж байгаа тэр эхэлж байгаа тэр гарааны нөхцөлд нүлэ одоо тод харагдад харагдууж байгаа ч гэсэн насны дуртад тэр хүний оршин байхгүй аз жаргалтай амьдрахгүй суур чадрууд энд ч бас эзэмших асуудлыг хөндөж байгаа. Тийм учраас энэ насан турштай боловсрлын үүр өр ажилкийг хүртэх гэсэн нийтлэг санаа энд дөрвүгээр аль алин дээр нь явах юм шүү гэдэг танаа анхааратарай. За тэгээд гурав даарт нь энэ хамтаар ажиж төрхийн тулд суралцах. Тэгэр хамтаар ажиж төрөх гэж одоо яг юу хэлээд байгаа юм бэ? Хүн өөрөө нийгмийн амтан болохыг хавьд хүссэн гүсээгөө хамтаар ажиж төрхийн ухаанд суралцаж энэ арга аргад улхаанд суралцж энэ аргаар оршин байж өөрийгөө мэдэрч бусдад өөрийгөө танилж явж байгаа. Гэтэл энэ хамтар аж төрх сур аж төрхийн тулд түрг суралцдаг гэсэн ойлголтын дээр юу орж ингээд бусдыг ойлгох харилцан хамааралтай гэдгийг хүлээн зөвшөөрөх гэдэг. Гэтэл энэ харилцан хамааралтай гэдгийг хүлээн зөвшөөрөх энэ хамтлаг нийгмийн ниг том макрокурент урсгалуудын нийтлэг концепцээр байж болохоор мэдээжийн ямшиг сонсогдож байгаа ч хөгжлийн түвшингөөс нэгмэгийн дэвшигэн хөгжлийн нүхэн өндөр түвшинд хүрсэн улсуудын хувьд яг энэ ганц хардлын асуудал гүн ганцаараа амьдрах нь тухайн хүний амар амгалан байгаа байдлыг хангаж байгаа гэсэн юм тодорхой нийгмийн бүлгүүд бий болоод байгаа. Энийг одоо өнөөгийн нийгмийн сөрөг үргүйдэлтэй зүсэх юм уу? байх стыг үргүйдэл гэж үсэх юм уу гэдэг асуудал энэний цаг бас явьж байгаа. Тэр энд яригдаад байгаа уг өвлбрүүдийн А тийм ээ байгаа юм мэдээжтэй энэ ийм л байх ёстой гэж ярахаас илүү яагаад энэ асуудлууд өнөөдрийн энэ улс орнуудын хөгжил дээр чухалчлагдан тавигдах болов энэ асуудлыг чухал тавж байгаа тавж байгаагийн цаатал хүн хүн төрлөктн тулгамдаа даага нүүр тулаад байгаа ямар асуудал байгаа дааган бэ гэдгийг хүнийхэн талаас болоод Тэр одоо амьдралын орчилт талаас нь бас таавар маань дүн шинжилгээ хийж харж байгаасай гэж бодот байгаа юм. Тэгвэл бидний энэ чухал гэр тавьдаад байгаа асуудлуудыг мөн чанар нь та бүхэн долоод надад илүү тодорхой харагдах ч гэж ойлгож байна. Тэр энэ хамтар аж төрөд аж төрхийн тулд суралцах дээр тодотгол яаж оч вэ? Тэр олон талдаа байдал, хамрилцсан ойлголцвол инх таймны үнэ цэнэ зүйлийг хүлэнж өгшөж бусдад та хамтран Нийгмийн бүлгийн зорилгыг хэрэгжүүлэх зурчлыг шийдвэрлэх арга аргад суралцсанга энэ одоо чадварт хүн суралц одоо энэ чадрын хүн эзэмших юмаа гэсэн санаатай жа. За хэдүүлээ одоо маш энгийн яг өөр дээрөө толсон ажлын байрны дээр бодоод үзье. Олон талт байдал. За тани одоо ажиллаж байгаа хамт олон дотор олон талтай байдал. Тэний хийж байгаа үйл ажиллагаан дэр олон талтай байдлын мөн чанарыг яаж бууж байгаа юм бэ? Харилцан ойлголцол ма одоо анхан шатны төв шинд толоод одоо ажлын ян зинзэн хэрэгцэээр гарж ирж байгаа шийдвэрүүдийг гаргахад харилцан ойлголцол гэдэг үгний цаана яаж нөхөн болгоны оролцооны асуудал ярагдж байгаа. Тэр харилцан ойлголцол чинь өөрө шийдвэр гаргахтай холбоотой байга тохиолдолд зайлшгүй оролцоондөр тулгуурсан харилцан ойлголцлын асуулын ч яраж байгаа. Инх таймны үнэ цэнэ In-time chart зэргчэн орчиж бие бинийг хүлэнжвшөрн гэдэг бол in-time гэдэг ойлголт нь зөвхөн байнд агента холбоотой биш тухайн хүний амглан тайван оршин байх үг гэдэг ойлголтоор хэлдвэл харах юм бол энэ in-time гэсэн ойлголт чинь яг энэ үгэлбэр төр олон талт байдлаа харилцан ойлголцол бусадтай хамтрах нэг зорилгын төлөө бүлэг дотор хамтран ажиллах гэсэн энэ ойлголтууд чинь илүү бидэрт тодорхой болоод ирж балах юм. Тэгэхээр би яагаад энэнийг ингээд тайлбарлахтай ажлын байртай холбоотой ч юм яг одоо Монгол Уurtлын хувьд яг тандээр өөрөөр тайлбарлах гэдээ оролдоод байна. Тэгэхээр Дэлхийн иргэний боловсрол гэсэн энэ сэдвгийг ярьж байхад яг өөр дээрээ энэ дэлхийн иргэний боловсролоор иргэн хүний хөгжүүлэх гэдэг ямар мэдлэг чадварууд байгаа Тэрнээ над дээр ямар байгаавэ гэсэн байдлаар шинжлэх одоо шүүмжлэлтэйгээр өөртөө ингээ хандаа сууж яхах юм бол бид нар бусдад энд бусдын энэ чадварыг хөгжүүлэх тухай ярих арай маанай арай жоохон бодготол бол болоо гэж бодож байгаа юм аа За тэгэд оршин байхын тулд суралцах гэсэн дөрөв одоо дөрөв дэх багц ойлголт энэ. Тэгэхээр хувь хүний эрэг, хувь хүний одоо эрэг, хувь хүний эрэг шинжүүдийн төлөвшөл, бий даасан байдал, дүгнэлт хийх чадвар, харилцагтаар аливаа үйл гүцдэхтэй холбоотой ойлголт байгаа юм чинь. Тэгэхээр энэ одоо саний дурдсан энэ аливаа өөрөвдөө эрэг шинжүүдийг төлөвшүүлэх Аливаа зүйл бий даасан байдлаахаа өөрийнхөө бий даасан чамруудыг хөгжүүлэх арга аргачлуудыг өдөр тутамдаа ашиглах, аа өөрө бий даач тэр шинжлэн судалсан зүйл дээрээ өөрийн байршруулаас дүгнэлт хийх, аа тэгээд тэр үүнийхээ дагуу аливаа үйл төр гарах үр дагаврыг урдч нь тооцож үйл хийх энэ чадрууд ч яаж нэ гэхээр хүний одоо суур чадвар болох тэр альва одоо мэдээллийг харс сонсож хүлээж авч хадгалах чадварууд альва зүйлдер дүн шинжилгээ анализ хийх чадвараас гадна тэр харагдж байгаа үзэгдэж байгаа гүцэтгэж байгаа үйлүүдийн тэр үйлүүдийг хийхдээ гоо сайхны мэдрэмжтэй хандах биеийн фильтрийн талаас олон харилцааны цэлт талаас зохиог чадваруудаа хөгжүүлэх энэ суур асуудлууд чинь тэр оршин байхуд суралцах энтэд тулгуур болоод явж байгаа тэр Wales by-ийнх сий одоо дохтортой өвчлийн боловсруулалтын эн оршин байхгүй одоо тий энэ чадварыг монголчуудын хувьд янз янзаар тайлбарлаад нүгэн дээр юм өөр өөр хандлагаас чангаж тайлбарлаад байгаа байдал харагддаг. Тэгэхээр энэ чи би ямар хүн сэрглэж байгаа байлээ. Би ямар агаараар амьсгалж байгаа байлээ. Яг миний энэ амьдрч байгаа орчондоо би хүн болж тэрсних хоод альва одоо аюул гамшиггүйгээр багцмас ирж байгаа мэдээллүүдийг хүлээж авч тэрн дээр дүн шинжилгээж эргээд өөртөө сайхан чанаруудыг төлөвшүүлж сэтгэл зүйн хувьд амра амгалан овшиж чадчаагаа юу гэдэг ийм нөлөө өргөн хүрээний ойлголтын суурь болж явж байгаа. Тэгэхээр оршин байх үүрэг суралцах гэдэг бол одоо энэ саний хилэт байгаа тэр хүнсний аюулгүй байдал, байгаль орчны аюулгүй байдал, нгоон өвчлөлийн асуудал ч юм уу, концепцүүд нэгэн олон задарч хайх ойлголтын одоо нэг юм тулгуур багц явж байгаа юм аа. Тэр энэ дөрو ойлголтыг яагаад энэ одоо оруулж ирж тайлбарлаж байгаа юм бэ гэхээр энэ одоо 21 дэх зуны бодлолс төрлийн тулгуур болж байгаа энэ дөрвөн зүйл маань дэлхийн иргэний боловсролтой агуулгын хувьд шууд уйлдаж орж ирж байгаа. За дэлхийн иргэний боловсролтой агуулгын хувьд уйлдаж овж ирэхтэй өмнө дурдсан нөгөө гурван тодорхойлтыг та надад санаараа тань мэдхүн чадвар нь болохоор мэдлийн аучлараа мэдхийн тулд суралцах а нийгэм сэтгэл хөдлийн чадвар нь оршин байхын тулд суралцах а хамтар айж төрхийн тулд суралцахын энэ замгүйдтэй холбоотой тайлбарлагдчих тайлбарлагдж байгаа учраас энэ дөрو ойлголт бол дэлхийн ирээний боловс олыг яг тулгуур болж байна гэж бид нар харж байгаа За тэгээд одоо энэ чи дэлхийн иргэний боловсруулалтын тэр одоо ЮНЕСКОгоос 2015 онд боловсруулсан тэр гарын авлага дээр маш тодорхой сэдвүүд дэлхийн иргэний боловсруулалтын ямар сэдвүүд байж болох уу эд сэдвүүдийн даваа хүүхдүүдийн хүүхэд залуучуудад суралцсан ямар зорилгодыг одоо гаргаж ирж тавьж болох юм бэ гэдгийг санал болгосон байж байгаа. Тэгэхээр 15 оноос өмнө одоо 12 он 10 он 8 9 онуудад ин дэлхийн иргэний боловсролтой холбогддож уулах маш олон бүтээлүүд гарсан байдаг. Энэ дотроосо бусад улс орнуудад шууд одоо ашиглах бодо хамгийн хэлбэршүүлсэн хувилбар нь тэр 15 оны сэтүү долон ур чадрууд гэсэн тэр гарын авлагаа. Тэгэхээр тэр гарын авлагаас ишилж би одоо энэ слайдыг та бүхэнд танилцуулж байна. Тэгэхээр сэтүүдийн үед яаж вэ гэхээр орнуудаг үндэстэн глобал бүтцэд таг такс сэт төбэн дэ. За тухайлбал энэ сэдвийн хувьд яаж вэ гэхээр сурлацгийн ямарч ойрлогыг тавьж болж байна аа. 15-аас 18 наснэр санал болгосон сурлацгийн зорилгуудыг би энд танилцуулж байна. Энэ нь одоо боловсролын сургуулийн өмнөх боловсрол, бага боловсрол, суур боловсролын төв шин тамаахаар бүгд энг ин хүүхдүүдийн насны нас сэтгэл зүйн онцлогтой холбоотой тус тус нь ингэ тодорхойлоод өгсөн мэж байгаа. Та бүхэн интернет руу орох юм бол энэ гэр линк нь бүх хэллүүдээр ЮНЕСКО дээр явагдаг албан ёсны бүх хэллүүдтэй байж байгаа. Аа Монгол хэл дээрх нь бас бид нар бас 2016 онд орчуулсан. Тэгээ тэр орчуулсан хувилбарыг бас та бүхэн авч үзнэ гэх юм бол энэ лекцээний дараа би бас энэ холбогдож ажилласан хүмүүстэй өгөөд та бүхэн төвേജ് болно. За энэ дээр ямар одоо сулсхон зарлалын гээд глобал засаглалын систем үцэц хэрэгжилтэд шүүмжлэлтэйгээр дүн шинжилгээ хийж өнөөгийн дэлхийн иргэн гэх хэм болохыг хараж ирэх инт ч нөгөө оролцооны асуудал энэ тухайн асуудлыг өөртөө хамаатагаар яг ямар хэлбэртэйгээр энэ үйл ажиллагаа засагдлын төвшнд явах ёстой юм бэ энэ системийн өөр ямар бүтцээр боож одоо хэрэгжүүлтен дээр тий үр ашиг өөх боломжтой юм бэ гэдэг тэгэхээр 15-аас 18 насны одоо 18-аас дээш насны залуучуудын хувьд яаж ингэхээр альва одоо тэр нөгөө төвшнгөөс хамаарад альва асуудлыг авч үзэхтэй засаглын системтэй нь уялдуулж бүтцчилсэн байдлаар бодлогын хэрэгжилтийг үрд үннийн хаана яаж хин дээр гоох вэ гэдэгтэр критикль байдлаар хандах энэ чадваруудыг дэмжигчтэй олботоор томьёологдсон байна За дараа нь яаж нөхөр орон нутгийн үндсстэн глобал төвшиндх харилцан үйлдэл харилцан уялдаа холбоог нөлөөлөх асуудалтай холбоотой сэдвийн томьёо гарч ирсэн бөгөөд энэ сэдвийн хүрээнд сурлацон ямар зөрилтийг эндэ гаргаж тавьсан мэн гэхээр тухайн дурддаг төвшингуудад асуудлууд шийдвэр гаргалтын үр дагавар таашүмжилтэйгэр дүн шинжилгээ хийгээд цаашид хэрхэглэх талаар энэ санал гаргах юм чадвартай болсон байхс түүн шинжлэх ухаанд өөрийн байр суурнаас шүүмжлэлтэйгээр санал гаргах чадвартай болсон байх хэрэгтэй. Тэр энэ 15-аас 18-наас 18-аас дээш нас гэдэг бол манай Монгол улс их хаангийн төв шин нэж байгаа. 10 11 12 дугаар анги бүгдд 11 12 10 11 12 дуурын 17 ностоор ерөнхий боловсролын сургуулийн төгсөж байгаа мэрэгжлийн боловсролын сургуулийн одоо бас тий ерөнхий эрдэм үзэд дахиад дахлуур шилжих xmlns ханч бас 10 одоо 4-өөс 15-аас дэж нас хэмэжənd ойтны насныхан төржгтээ одоо 17-оос нь дэж нас гэдэгт ингээ хамаар нь явж байгаа. Тэгер манай яг одоо бидрэ бидрийн бэлдээд байгаа, бидрийн боловсралтыг дэмжиж байгаа энэ хүмүүстүүдэд мань энэ одоо слайдэн дээр байгаа сэдвэн та бүхэнд ордог, ортгүй гэдгийг өөрсдийнхөө заадаг хичээлүүдтэй олбото хаана явж явж байгаа вэ гэдгийг бол та бүхэн өөртөө мэрэгжлийн хүс анализ хийгээс уучлаарай. Харин энэ сурлацоны зорилго дээр тавьсан хүүхдүүдийн ямар үйлхийг хийх чадваруудыг дэмжиж байгааan бэ гэдэг дээр илүү жоохон анхаарах дөгөрөө. Тэгэхээр энэ дээр энэ чадваруудыг бид хөгжүүлж чадчих заяа юу гү юу гэдгийг бас нэг бодолцоод үзэхэд илүү дэхгүй. Тэгэхээр яг одоо 2024 онд Монгол улс одоо ерөнхий ололцролын төвшнд боловсролын сургалтын ерөнхий ололцролын сургалтын хөтөлбөрийг шинжлэх гэж байгаа яг энэ гарааны нөхцөлд одоо эн их ч тодорхой гишээлүүдээр энэ дэлхийн иргэний боловсрол гэсэн ойлголт илүү тусах ш та гэсэн байр сууринаас ханддаг манай одоо тийм энэлийг сонсож байгаа хүмүүсийн хувьд тэгвэл энэ дурдсан байгаа сурлацгын зорилтын хүрээнд ямар чадварүүд дэмжигдээд энэ чадварудаа маань үнэхээр одоо хөгжиж чадаж байгаа юугүй юу гэдэг дээр их ихний ширтний байдлаар та өөртөө дүн шинжилгээ бид нар өөрсдөө дөрөөр дүн шинжилгээ их бүрэн боломжтой Энэ слайд дээр нэг зүйлийг тодруулаад хэлээдгээ цэнхэр, ягаан, ногоон гэсэн гурван өнгө аада. За энэ гурван өнгө нь зөвхөн энэ нэг та бүхний анхаарлыг төвлөрүүлэхийн тулд тавьсан өнгө биш. Нөгөө дэлхийн иргэний боловсролын тодорхойлт гэд хамгийн ихний одоо хуучсан дээр байсан гурван тодорхойлттой ойролцоо явж байгаа. Эхний цэнхэр өнгө нь болохоор дандаа аа тань мэдгүйтэй холбоотой тань мэдгүй ангш ойлголт мэдлэгийг дэмжигтэй холбоотой суралцсан зорилтууд сэтүү томьёологдж тавьсан бага харин энэ ягаан өнгөн дээр байгаа хэсгүүд нь болохоор нийгмийн сэтгэл хөдлийн чадварыг дэмжих нийгмийн сэтгэл хөдлийн суур чадвар дээр тулгуурласан хөгжүүлэлт сэтв одоо суралцсан зорилтууд томьёологдсон харин ногоон өнгөн дээр байгаа хэсэг нь болохоор зан үйл behavioral шинжтэй сэтүүд олон одоо суралцсан зорилтууд тань мэлж тавьсан байгаа учраас тань мэдгүй сэтгэл нийгэм сэтгэл хөдлөл зан үйл гэсэн энэ гурван үндсэн хөдлөлийн ан дээр ялгаж хаддах юм баган шүү. За хуу хөний ялгаатай байдал гэсэн сэдвийн дор яаж in гэхээр хуу хөний ялгаатай байдал нь нийгмийн бүлгүүдийн интаймчаар зэрэгцэн оршиж байгаад шүмжлтэй дүн шинжилгээ хийх чадвартай болсон байна. За үүний дараа жин гэхээр улс орн нийгмийн бүлгүүдийн хоорондын ялгаа холбоог шүмжлтэйгэр өнэлж дүгнэх чадвартай өссөн байх стыг Тэгээ ялгаатай бүлгүүдтэй хамтрах чадвар, хандлага, үнэлцүүлийг хүл зөвшөөрч, одоо хөгжүүлэх чадвартай байх. Энийг одоо яаж in гэхээр ЮНЕСКО-гийн гيشүүн орнууд энэ боловсролынхаа агуулгыг тусаад 15-аас одоо 18, 18-аас тэгээш одоо 24, 24-25 хүртэлх насны залуучууд мэн ийм чадвартай болсон байх юма гээд. Тэгэхээр одоо бидэрт хамгийн ойрхон байж байгаа юм сүлийн энийг харъя л да. Ялгаатай бүлгүүдтэй хамтрах чадвар, хандлага нүцүлхийг хүлэнжвшөр хөгжүүлэх гэдэг ихэр одоо энэ сошиал орчинд явж байгаа мэдээллүүдийг харахаар мана энэ залуучууд биднэрч туудыг бие биенийхээ тэр онцлог ялгаатай байдлыг хэр яавжаэн... хүндэтгэлтэй хандж байгаа юм бэ хүмүүсийн хүхчүул... гэдгүү... бичиж байгаа постууд төр монголын залуучууд гэдэг үг хэр явж байна ахмад хөгрчүүл гэдэг үг хүмүүсийн одоо насныхан байдлаараа ялгсан нийгмийн тодорхой одоо бүлэг тариалагдж байгаа байдал нь ностеги одоо тий нэг тодорхой бүлэг болгож янз янз байдлаар одоо бичиж байгаа энэ хандлага одоо ямар байгаа мб гэдэг тий та бүхэн надаар хилүүлдэг юмэдж байгаа гэтэл Я агент гэхэр бидрийн зэрэгцэн оршоод байгаа дэлхийн босд улсууд чинь ийн чадруудыг залуучуудтай, хүүхдүүдтэй иргэдтэй одоо төлөвшүүлэх тэр чадруудыг энэ дэмжих энэ олон талт үйл ажиллагаа зөвхөн боловсралтын салбар төдийгүй тухайн иргэний одоо хурж бүтэж болох тэр бүхий л салбаруудын бодлого дараа дамжуулж хөгжүүлэх юм зорилготой явдаг. За тэгээд бид нар одоо 2030 он гэхэд улс олон энэ зорилтуудын хаана хүрээж байгаа юугаа онсын юун дээр алдаа гаргасан гэдгийг бүгдэрийн нэг талбар дээр дүгнүүлэх хуцаа аргам байдаг ба тэр одоо 6 жилийн дараа гэхэд тэр одоо талбар дээр очоод үгсэн амлалтандаа хүр чадсна уугүй юу гэдгээ нэг талбар дээр дүгнэлэхэд Монгол улс өө та ямар амжилтанд хүрсэн байх юм бэ гэдгийг бидрос бодож जैन мэдээч энэ боловсрлын салбар уу өөрөө манлал үзүүлэх ёстой энэ дундаа зөв сургалтын хичээлийн нэг тодорхой агуулгад энэ одоо нэг үг үглбэр тавснараа 20 хүний энэ чадвар хөгжих үү гэдэг дээр бид нар өөрөөсөө байршил дүгнэлттэй байж байгаа бодорой хидүүлээд гэн дээр бас дараа ярилцъя. За тэгээ зан үүлийн талаас нь дэлхийн иргэний боловсрал дээр ямар сэдвүүдийг саналулж гин гэвэл ганцаарчлан болон хамтар өвөр үүсгэх гэсэн сэдв юм хүрэнд суралцсан ямарч ойлгох төвшөрдэйсэн байна. Тэгэхээр иргэний хувьд үр ашигтай байх иргэн хүн байан, зүүр, аэраад, нө, аэраад, өйний өйний камарча, үр ашигтай байх гэдгийг зөвөр бүтэж хийх тухаяа яриад бай ну оюуны чадрын тухаяа яриад бай мө энэ өөрө нүлээн цогцоолголт байгаада би нийгмийн ямар бүлэгт хамаарч байгаа нийгэмд ямар үүрг рольтой байгаа гэдгээр бүтэж бий болох дандаа байгаа зүйлүүг байгаар ньш илүү одоо өөрчлөж сайжруулах энэ суур чадрын асуудал эн чинь бас яриад тачин хамтар үр гүйдтгэх хамтар үр гүйдтгэхийн цан хамтын харилцаг гэдэг ойлголт явьж байгаа юм тэгэхээр одо ямар нэгэн үйлхийг гүцэтгэхдээ өөрийнхөө тэр зөв гэж бодож байгаа ойлголтыг бусдын зөв гэсэн ойлголтод тооилтуулж хамгийн оновчтой шийдэл гаргах энэ чадвар нь юу байх юм бэ? Оновчтой яагаад зөв гэж ярьж байгаад санжиа хадам оновчтой гэдэг үгийг ашиглаад байгаа юм бэ? Кэхэр хувь хүний одоо зөв үнэн бусдын зөв үнтэй бас яаж зэрэгцэн орших вэ гэдэг ойлголт ч энэ дэлхийн эрдмийн боловсролын зан үйлийн чигэлд нэлээд тулгуур болж явж байна. За тэгэд ясвартхууны хариуцлагатай байх, ясвартхууны хариуцлагатай зан үйлээг одоо хөгжүүлэхин чадвар э, сэдвээр явж гээд энэ нь цааталтаа одоо сурчмын жоролгоо хой нийгмийн шударга ёс, ёс зүйн хариуцлагыг хөнгөлтэйгээр өмнө дүгнэх тэгш бус байдал болон ялгуулсан гадуурхах байдлыг арилгах үйлчлэгийг чадвартай байх хэрэгтэй. Тэгш бус байдал болон ялгуулсан гадуурхах байдлыг арилгах үйл, үйлдэл зан үйлтэй холбоотой энэ суралцгын зорилтууд бол хүн тодорхой бодит үйлдэл хийх тухай ярьж байгаа юм. Зөвөрнөө өөрөө дотоод бодоод шүүмжлэл суугаад авах биш. Зөв бусдыг хараад ийм л байх ёстой штэ гэж хүлээж суух биш. Үнэн зөв бодит та гэж бодож байгаа тохиолдолд өөрөө бодит үйлдэл хийж тэр нөлөөлөлөө үзүүлэх, үр дагавар дээр хариуцлага хүлээх энэ чадвар яриад байгаа. За тэгэд альва зүйл дөрлцөх тодорхой өөр хөтэй байна гэхдээ их өөрчлөлтүүдийн төлөө ямар нэгэн үйл хийх тухай асуудал яригдаж байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр Монгол улсын одоо иргэдийн хувьд бодит яг амьдрал дээр одоо донд төвшний иргэн хүний хувьд өөр тулгамдж байгаа асуудлыг шудрагаар тэгшээр хамгийн бодлогоор шийдвүлх ин тулд дуу хоолойгоо илэрхийлэхээс гадна я ямар үйл хинтэй хамтарч нийгмийн ямар бүлэгдээр өөрийнхөө оролцоог тодорхойлох вэ гэдэг асуудал бол нэлээд тулгамдад байгаа хах тэр тулгамдад байгаа учраас сошиал одоо э, орчинд гараад байгаа янз бүрийн хэлбэрийн мэдээлэл маш хидвчж байгаа нь цаашаа энэ хүмүүс өдөр шудрах инк тайм чарт тгшэр оршин байхын тулд хийх үйлдэлүүдэд хэр бэлтгэгдэж байгаа вэ гэдэг дээр мэрэгжлийн хүмүүс ус дүгнэлт хийж байгаа. Тэгэхээр энэ дэлхийн иргэний боловсрол гэдэг бол өөрийнхөө тэр оршин байгаа орчноос ахуулаад төв шин ахуулаад одоо бүр дэлхийн нийтийн асуудал төрчихсэн өөрийнхөө бодит үйлдэл оролцоогоо гаргах чадвартай байх ёстой гэдэг. Тэгэхээр өнөөдөр манай боловсруулын системээс одоо то нийгмийн том талбар төр гарчирж байгаа залуучууд маань энэ чадвар хэр байгаавэ? Хэрвээ ийм чадвар сул гэж үзэх юм бол бид нар зөвхөн хичээлийн агуулгатай холбоотой зүйл ярих юм уу? Багцлуунтай холбоотой зүйл ярих юм уу? Боловсрол гэдгийг зөвхөн тагны хүрээнд арих юм уу? загм орчин боловсрал захим хэлбэртэй шилжж байгаа энэ боловсралтын талбар төр нийгмийн орчин ямар байх юм хүний насан туршидда сурчгоо орчин ямар байх юм бэ гэдэг энэ талаас нь тамар бас өөртөөхөө байр суурийг бодож бодож саналаа хуваалцвал сайн байнаа. За бусад улсууд дээр одоо яаж юм гэхээр энэ дэлхийн иргэний боловсралт дээр бас нэлийн тэгээм бусад та хуваалц сурчлагуудыг бий болгож чадцсан 2015 он гэхэд энэ төршлүүдэд бий болгож чадсан олон орнууд байгаад энэ дотроос Монгол улстад бас нэг арай зарим нэг одоо жишээнүүд нь айлгомжтой сонсогдох болов уу гэсэн гишэг энд ч дуртай Солонгос улсын хувьд яа чинь үндэсний одоо сургалтын хөтөлбөртөө Хүлтсэн төвчгүй бусдын байр сууринд өөригөө тавьж бусдыг бүр өнгөдөтгөх хөлийн жш өргч чадвар чадвар тэгээд соёлын боловсролтой холбоотой энэ чадамжуудыг нэгэн төвшин болгонд нь ингийн нэсэ гүнзгийрүүлж тавьж үгсэн байхаас гадна бүгд найрамд солонгос улсын хувьд энэ дэлхийн иргэний боловсролын яг би даасан одоо судлагдхуун байж энэ судлагдхуунаа хүүхдүүдийн ямар чадваруудыг дэмжиж, энэ чадваруудаар дамжуулаад нийгмийн одоо эм жижиг хүүхдүүдийн сайн дурын Yeah. <laughs> ийм бүлгүүдийг сургуулийн төвшнэс ахууллаа дүүргийн төвшнөд, прохтын төвшнөд дэмжиж ажилууллагатай холбоотой дөрүү дээр хот терн одоо яг боловсрлын байгууллагууд энийг нэгжүүд ажиллаж багш нартай багш нарыга байнга ингэ дэмждэг. Эн дээр яг дэлхийн иргэний боловсрлын чиглэлээр одоо тодорхой хугацаанд дүүргийн хэмжээнд, хотын хэмжээнд багшрын чуулж асуудлаа хилцдэг хилцдэг гэдэг юм. Бүүр алхидин туталцаал хэлбэрт оруулчихсан үйл ажиллагаанууд явагдчихээд. За индонезийн хувьд яаж юм гэхээр сургуулийн дэлхийн иргэний боловсролтой холбогддож цүм одоо цогц чадамжуудаа хинчэ тодорхойлоод оролцсон байна. Тухайлбал одоо нийгмийн хандлагаар дамжуулан харилцан ойлголцох, бие бинийгээ хүлцэн тэвчэж, хүлээмж өшөөрг, шударга хариуцлагатай, анхааралтай, халамжтай байхын чадваруудыг одоо хөтөлбөртөө тусгасан байна. А за Англи хөвд одоо яг зөвхөн сургуулийн түвшинд тэгвэл одоо хөтөлбөрөөр шийдхээс гадна сургуулийн өөрийнх нь менежментийн түвшинд ин дэлхийн иргэний одоо хүүхдүүдийн дэлхийн иргэн байх тодорхой чадварыг нь цогцоор хөгжүүлэх шийдлүүдийг гаргасан байх жишээнийгээд ийм одоо олон жишээнүүдийг бас дурдж болохоор байна. За дэлхийн иргэний боловсролыг одоо яг энэ хүртэл яаж ийн гэхэл жоо агуулгын хүрээнд би товчлон одоо та нарт та нартай ярилцахыг хичээлээ. Тэгэхээр яг эндээс эхлэх яаж вэ? Тэгэхээр тэгвэл энэ агуулгыг багшийн ямар одоо уурч уурч чадвар, багшлах арга техникээр дамжуулга ёстой юм. Ийм арга техникийг хэрэглжүүлэхэд яг дэлхийн иргэний боловсролыг дэмжсэн сургалтын орчин ямар байх ёстой вэ гэдэг асуултуудыг маш тодорхой маш дэлгэрэнгүй одоо тусгаж Юнеско а боловсруулж гаргаж ирсэн байж байгаа. Тэгэхээр багш таар яжинхээр сурагчдыг одоо тодорхойгоо ингэж асуудлага тий уул ажиллагаанд хамруулах замаар тэдрийнх төр хэрэгцээндээ тулгуурсан агуулгыг бүрэх арга замыг одоо багш нарийн тодорхой болох хэрэгтэй. Хувь хүний болон нийгмийн эргүүлэлтүүдийг дэмжсэн им аргачлалуудыг сургалтанд одоо нийтлэг ашиглах мэдлэг ур чадвар үнэ цэнэ хандлагыг дэмжихийн сургалтын сорул, үйл ажиллагааг хэрэгжүүлэх тэгвэл одоо манай багшрын хувьд яаж нэрэг тухайн тэр дэлхийн иргэний бодосролтой холбоотой хүүхдэд юуг мэдээд байэ, ямар ойлголтод сул байгаад байгаа, ямар чадвар сайн өвчөд байгаад, ямар чадвар сул өвчөд байгаад, энэи цаадлт хүүхдэд үнэ цэвлийн ямар чиг баримжаа төлөвшөж бүрэлдээд байгаа. Тэрэн дээр тулгуурсан тэр, тэр хамт олон дотроо сургууль, нийгмийн тодорхой жижиг бүлгүүдэд үйл ажиллагаа явуухад хүүхдүүд ямар хандлага илэрхийлээ ямар хандлагыг илүү дэмжих ёстой вэ гэж маш тодорхой арга төр багшийн чадвар тэр харсан тэр ажигласан төлөв байдлуудаа маш зохистой арга техникгуудыг ур чадвартаагаар өөрчлөнг ашиглахын багшийн одоо багшлах арга техник үеийн хатан тэр чадварыг одоо хөгжүүлэх чанарыг хөгжүүлэх юм асуудал яригдаж байгаа. Тэгээд мэдээж энэ оролцоонд тулгуурсан энэ сургалтын аргал ямар ч тохоллолт үнцэнтэй байна. Өнөөдөр төдөөг одоо цааш та боловсролын багцллын чиглэлээр одоо ойрын одоо 5, 10, 20 жил дэ оролцох гэдэг оролцоог хангасан сургалтын арга техник Мэдэж, орцог, арг техникин, ия, хавдэй, ястоавэг, бол хамгийн үнцэнтэй байна. Мэдээж энэ оролцоог хангасан сургалтын арга техник нь технологийн ямар шидэл төр тулгуурлаж яаж агвалгын хувьд өөрчлөгддөг ёстой вэ гэдгийг бол бид нар ойрын 5 жил төр төсөлж байгаа болохоос шш дахиад 6 жилээс эхлээд ингээи 20 жил гэх юм бол бидний өнөөдөр төсөлдж байгаа төсөл бол туйлын гинэн байна гэдэг өнөөдөр бид нөхөлийг зөвширж байна. Эний цаа нь яаж вэ? Тэгэхээр transform education-ы хүрээнд боيو тэр боловсролын хувиргалтын үржлэлт төр бий болчихсон энэ том одоо юм өнэ, онлайн блог практик энэ давалгаа техний улс орнуудад буудж ирэхтэй хүүхдийн хөгжилд гараад байгаа энэ одоо богино хугацаанд гарч ирж байгаа хөлттэй өөрчлөлтүүдийг хангасан боловсрлын ямар одоо систем агуулга арга зүг хөгжүүлэх хствовэ гэдэгт дэлхийн томоохон эрдэмтэд толгой гашлаж байна. Тэгэхээр энэний цаадл бид нэлн одоо өвчгсөн яг ийм байх ёстой шүү гэсэн технологиг авч ашиглана гэхээс илүү манай Монгол хүүхдүүд өнөөдр хөгжлийн ямар хэрэгцээтэй байгаадаа аль хөгжлийн хэрэгцээ нь бидний энэ сургалтын агуулга техник технологиор хуралсан энэ шийдлүүдээр боогдчоод байгаа юм. Энийг бид нар яаж задалч нээж өгөх вэ гэдгээр багш болгоны оролцоо, сургууль оолгоны үүрэг оролцоо маш том ярагдчихагаа. Тímч учраас ханаасаа давсан хананд одоо хизгаарлагдху, хин нэгэн нэг даргын одоо үүрэг чиглэлд хизгаарлагдху, боловсролын хөдөлгөөлийн нээлттэй орсон зайг өнөдөр санал болгож байгаа гэдгийг бид нар маш тод харж байгаа. За тэгэхээр энэ дэлхийн иргэний боловсролыг дэмжсэн сургалтын орчин дээр бол мэдээж аюулгүй тэгш хамруулсан оролцоо суралцсан сургалтын орчин байна гэд. Тэгээ миний нэг хилээд байгаа санааг танд маань анзарч авах аюулгүй тэгш хамруулсан оролцоо гэсэн энэ гурвыг яг одоо ингэж ойлгож байгаа оро төсөөлж бас болох төсөөлөд байх ч да юу 5 жилийн дараа өнөөдөр 7 настай хүүхэд 12 настай болоход технологийн хэрэглээ ямар болж ирэх вэ тэр үед хүүхдийн оролцоо гэдэг ойлголт Битар, тэр хүүхдийн оролцоог хангах арга техник нь ямар арга байх гэдгийг бид годох ёстой гэсэн үг. Тэгэхээр яг өнөөдөр байгаа дээр гацсах биш өнөөдөр дээр хурддах шиг одоо гيشхэд дараагийн одоо алган дараагийн шатудаа өөртөөх гин төсөлтөөр босд улсууд дээрээс цуглаад байгаа сайн дуршлалууд дэлхийн буюу олон улсын адук хүчтэй байгууллагуудаас гаргаж ир 50 авдаг мессежийг яг ирээдүйн орчин зайд нь харах чадвар нь өнөөдрийн одоо энэ боловсрлын бодлогын хэрэгжил бодлогын шийдлийн ухаалаг хандлага байна гэдгийг бид нар ханзаарх хэрэгтэй байна. Эн нэг талаасаа ингээд тодорхойхоогүй зүйлөөс хүн айдаг. Нэг талаасаа юм айц айцыг биолоож байгаа олонч нөгөө талаасаа бидрээс богино хугацааны шийдвэр гаргах, шин зүйлд дасан зохицож тэргий барьж авч таних энэ одоо чадвараа яралтай хөгжүүлэхийн хэрэгцээг маш одоо хүчтэйгээр гаргаж ирж тавиад байгаа ма. За тэгээд одоо суралцагчид өөрсдийн үнц ин оролцоогоо мэдрэх, хамтын ажиллагаа, ирүүл харилцаа, хүндлэл, соёлын мэдрэмж болгон харилцан адилгүй ертөнцөд амьдрахад шаарлалтаа одоо альва үнэлцүүл чадруудыг тэмцсэн ийм үеийн орчныг одоо бий болгоно гэх тэгэхээр энэ хоёр дахь залтаас яаж ингэхээр энэ орчин гэдэг чинь өөрөө маш их тийм цогц ойлголт баянгийн хөдөлгөөнтө үүлний орчны тухай яригдаад байгаа маа ийм орчны бүрдүүлж чадах юм бол энд хүүхдүүдийн дэлхийн иргэн байх чадварыг дэмжижэд маш том дэмжлэг болгоно. Тэгэхээр ийм орчныг ашиглах чадвартай багшийн тэр уян хатан чадвар, багшлах арга техник гэдэг чинь юугаар тодорхойлогдтооё гэдг нь бас л одоо нэг юм шин ч хандлагыг бий болгож байна гэж бид ойлгах хэрэгтэй юм бий. За тэгсэн одоо яг аргууд руу ороод төр багш ямар байх ёстой юм хамгийн нийтлэг зарчим орчин ямар байх хэрэгтэй байгаа дааг нэггадад болон дотоот төр нөхцөл байдлыг бид нэг их ерөнхий төсөл дээр харах юм бол за яг сургуулийн аргуудын хувьд хүндтгэлтэй тэгш хамдруулсан одоо тэр ү интерактив анги тань хэм анги хамт болон тгээд сургуулийн яс суртахууныг бий болох хэвээр. Тэгэхээр энэ Хөдөлгөөнт уян хатан байн гоочлөгдөж байгаа энэ боловсрлын багшталхуу болон сурвалцоны орчны хөгжүүлэлт сурвалцлохийн хөгжүүлэлтэ ясвартууны асуудал энд яаж орж ирэх юм бэ Тэр хувь хүмүүс болоод тэр сургуулийн орчинд тэр сурчгийн орчны одоо тэр ёс сун асуудлын яж ин гэхээр дандаа тэгш хамруулсан бие биенийхээ хүнд одоо тий ялгаатай байдлыг хүлен зөвшөөрсөн хамтын шийдэлд сулгуулсан энэ одоо зарчмуудад захирагдах ёс сун тууны асуудал энэ чинь яригдчихаг. Тэгэхээр альва одоо төхөн болоод тэр харьялагдж байгаа нийгмийн анхан шатны нэгжүүд нийгмийн жижиг бүлгүүд за тэгээд одоо босод одоо холбоод нэгдэлд хамаарах та тэр нийтлэг дөрөнгө нийтлэг журмыг дагаж мөрдөх чадрын асуудал бол яригдана. Тэгэхээр нэг хэсэг нь одоо яасан гэхээр хуухны оршин байхгүй, хуухны өөрийнх нь байр суурь, хуухны хэрэгцээний асуудлыг нэлээд тунгаглаад ирсэн үед энд одоо ийм зарим нэг юм ойлголтын гажидлуудыг бас одоо нийми тодорхой хүрээнд да би болсон байхыг үгүйсгэхгүй тэгэхээр миний оршиг бусдын оршигоор хязгаарлагддаг гэдэг үг догма мэт сонсогддож байгаа боловч хувь хүний хэрэгцээг өөрөө нийгмийн хэрэгцээг тодорхойлдог гэсэн нийгмийн хэрэгцээ гэдэг ойлголтод өсөд олон нийтийн нийтлэг хандлагаар ингэ тодорхойлогдож байгаа тэгэхээр иргэн хүн болохын хавьд тэр нийтлэг хандлагад захирагдах тэрийг дагах мөрдөх энэ чадвар нь ин. энэ харилцагтай холбоотой, ясцуттай холбоотой зүйлдер дандаа дурдгиж гарч ирж байгаа. Тэгэхээр тунгийн тааруулна, орчны тааруулна гэдэг энэ ойлголт чинь хүүхдийн төр чадваруудыг дэмжигтэй багш цогц арга техник ашиглах гэдэг ойлголтоор бийлж манай боловсролын системд орж ирж байна. За тийм сургалтын зорилготой уйлцсан суралцагч төвтөө соёлын онцлогийг хадгалсан бид нас интерактив сургалтын аргуудыг одоо энэ сургалтын процесс шингээх тэг ганцаарчсан болно хамтарсан суулт холимог бүлгийн суулт эдгээр нь бүгд дэдлэлийн хэрэгслүүдээр үнэлсэн байх ёстой гэдэг. Тэгэхээр одоо өнөөдөр Монгол улсад яаж in гэхээр Улаанбаатарт байгаа ачаал ихтэй 3 ээлжинд орсон сургалтыг тана төсвлүүдний бодоор а гэтэл нélэн одоо хүн цөөтөө а одоо дөнгөж одоо нэг 1000 гарын хүнтэй 2000 орчим хүнтэй 300а хүн хөттэй сумын нэг сургалгыг төсөлөд уудах юм бол нэг ангид ноогдчих байгаа хүүхдийн тоо хэт байгаа юм лээ а тэнж ажиллаж байгаа багшийн тоо ямар байгаа багшийн одоо хангамж жост бүрэн байхгүй байхгүй байгаа тохиолдолд багш хичээл заахта нэг ангид өөр өөр насттай хүүхдүүдийг оруулж ирж хичээл заах асуудал. Тэгэхээр холимог бүлийн сургалтыг бол бид нэр яг ийм байдлаар ойлгоод яваад ирсэн. А тэгвэл одоо энэ хан хаんなас давсан сургууль цахимд суурилсан сургуулийн асуудал яригдаж байгаа. Хүний насан туршийн сурлац сан конц яд нөгөөлтөнд нь одоо ч баар яригдаж байгаа тодорхой. Дгол эн сургалт гэдэг чинь зөвхөн нэг юм хатуу цохон байгуулттай аагийн тагны дээр суурилсан нэг төр 45 минутын хичээлийн тухай ерөөсөө яригдахгүй байгаад байна. Дэлхийн иргэний э боловсрол, дэлхийн бүхт залуучуудын дэлхийн иргэн байх чадваруудыг дэмжих асуудлын яаж нэ олгылтын хувьд ялгаатай, хэрэгцээний хувьд ялгаатай, нас хүүсний хувьд ялгаатай байхаас гадна юу сургалтад байгаам бэ гэдэг хэр нэг хичээл дээр нэг бүх хөт байгалийн ухааны одоо тодорхой хичээл дээр суралцсаас гадна нийгмийн ухааны тодорхой аспектүүдэд суралцах хэрэгцээтэй байгаа бол интерактив сургалтын өөрийнх нь арга норо халимп бүлгийн сургалтын аргатай яаж уялдаж явах вэ гэдэг ийм шийдэлж гисэн бидрэс одоо нэгж байгаа ийм үед бид нар амжирч байгаа юм. За энэ асуудлууд энэ хоёрдах теэр дурдгидэж болж байна. Тэгэхээр бодит таалгуруудыг оруулах за энэ бол бид нар таарцсан гуй танилцлээ тэ юу нь яг аль хэсэг нь танилц биш вэ гэдгээр а Тухайн асуудлыг олж харахта зөвхөн өөригөө төвдөнд тавиад харахта өөрөөсөө хамааралтай байгаа бусад үйлөө орчныг тэнцээ маш тодорхой хараад эн чинь за би одоо энэ суман дэх аз жаргалтаа сайхан амьдэрч иж олно. Би энэ суман дэх одоо хаак хайвдлаггүй бусдад ямар нэгэн дарамт олохгүйгээр сөрөг нөлөөл бий болохгүйгээр энэ оршин байгаа чинь нийгмийн нөхө ми миний төр харь ялагдчих жоог бүлэгт хамаарах энэ хүмүүсээр дамжаад хүрээн яаж тэлээд үрд авар нь ямар байж болох вэ гэдгийг бид нар одоо харах энэ чадрын тухай яриад байгаа. Тэгэхээр хүн одоо их юм том зоригтой байхдаа том зоригтой хүрээний тулд хамгийн одоо тодорхой зорилгоосо энэ үйл эхлэх ёстой гэдэг талаас нь арах юм бол бодит алхмуудыг оруулах та биттер хим бүхүнд дилхэд байгаа хамгийн танил байгаа жишээнүүдийг ахаас гадна хүүхдүүдийн анзарч харахгүй байгаад байгаа. Хүүхд залуучуудын бас анхаарлаа хандуулахгүй хандуулахгүй байгаа да. Бүсийн тэр инх тайм ин бүсийн хүрээнд бий болж байгаа тэр одоо цаг уурын өөрчлөлт, цаг уурын өөрчлөлт нь хүмүүсийн хүсний хэрэглээнд яаж нөлөөлө одоо одо тэр уламжилд зан үлэн хүмүүсийн хүсний эрүл ах уд ямар одоо тий дохио өгөөд байгаа юм тэгвэл монголчуудын хувьд тэр хоол шимт хичээлийн одоо уламжилт энэ хандлага нь өнөөдөр одоо дэлхийн энд нээлттэй зах зээлийн юм бодлоготой холбоотойгоор орж ирж байгаа энэ хүсний хэрэгллийн үүдтээ яаж уялдаж явах гэдэг юм энэ бодит одоо даалгауруудыг хүүхдэд өөртөө шинжлэх боломжтой энэ а одоо харг техникийг сургуультан дээр оруулж ирэх тухай асуудал яригдаж байгаа. Тэгээд та нар манд бас ихе хац учраас нэг бүрчлэн ярьж бас цаг алдаад яах вэ? Тэгэхээр сурлацоны зорилттой уялдсан сурлацгыг дэмжих сурлалтын арга хэлбруудыг одоо үнэлгээний стратег дэг уялдуулах асуудал яригдаж байна. Тэгэхээр энэ дэлхийн иргэний боловсрол дээр суралцгоо багшлахын хүрээнд энэ үнэлгээний асуудал яригддахта хүүхэд хүүхдээгөө үнэлэх, хүүхдээ өөрийн үнэлээ одоо өөрийн үнэлгээг ин бас яг бодит одоо үрдэн болгож ашиглах асуудал нэлээ харагдаж байгаа. Тэгэхээр Монгол улсаард яваж байгаа одоо үрдэнгийн үнэлгээндэр бол хүндлэнгийн үнэлээ нэлэн голоод яваж байгаа. За өөрийн үнэлгээндэр ч гэсэн одоо биднэр уучлаараа явцгийн үнэлгээндэр өөрийн үнэлгээ болоод үйтэнгийнхний үнэлгээ бас яг одоо бодитод тооцогдож байгаа гис дүгнэж чадахгүй байна. Аа гэхдээ хүүхдүүдийн өөрийнх нь оролцоо, санаачлаган дээр тулгуурлансан одоо энэ боловсрлын арга техникийг сургалтанд ашиглах тухай ярьж байгаа тохиолдолд бид нар үнэлгээний арга, аргачлал дээр өдөнгөхийнхний болон хүүхдийн өөрийн өмнөлгийг нэлээн илүү хөдөлгө төлхүү ашиглах ёстой гэдгийг нэлээх ярьж байна. Боловс төр ерөнхий боловс төрлийн сургалтын хөтөлбөрийн үйл баримтлигийг одоо нийгмийн өргөн хүрээнд хилцүүлээд явьж байгаа. Энэ үйд ч гэсэн энэ өөрийн өмнөгээ болоод үйд ингийнхний өмнө одоо ашиглах тухайн бас бид нэр ярьж хилцэж байгааг та нарын зарим сонсон баха. За дэлхийн иргэний боловсрол одоо яг дэлхийн иргэний өмлэг... өмлэг... боловсролын аглуулга арга зүй маа сургуулийн орчин багш та ямар байх тухай асуудал яригддахта Монгол улсын дэлхийн өргөний боловсрол юм ямар байдлаар явагдаан бэ гэдгийг маш товчхон хэдхэн слайдны бүрэнд бас өөртөө хайсан боловсролын судалгааны үндсний бүрэлэнгийн тодорхой багийн хэсэж ажил дээр үнэлүүл үнэлээд тэдгэн зүйлийг хэлхийг хичээж байна. Тэр 2000 аа арай сойроос одоо 15 он за тэгээд цааш нь дахиад шууд одоо үйл ажиллагааг хэрэгжээгүүч гэсэн гарсан үр бүтээтгэн үр дүн дээр ярих юм бол 18 оны хүртэл хийгдсэн одоо судалгаа арга зүйн чиглэлтэй ажлуудийг дээр ЮНЕСКОгийн техникийн болон санхүүгийн дэмжлэгтэйгээр маш тийм бичл бүрийн ажил хийгдээ бид нар энэ Монгол улсын ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрт дэлхийн иргэний боловсролын агуулгыг яаж туссан бай는데요 гэдэг дээр шинжилгээ хийж үтсэн тэгэхээр агуул усрлын иргэний боловсруулалтын сургалтын хөтөлбөрт бол ийм дэлхийн иргэний боловсрал төрөмйлж тавьсан 14 чадварлууд тодорхой хэмжээгээр бас туссан байх юм. Агуулгыг агуулгын хүрээг уламжлалт зан үйл, өв х соёл, уламжлал ёс суртаарнаар хизгаарлсан тал ажиглагдаад энэи цаа нь яаж вэ гэхээр энэ дэлхийн иргэний боловсруулалын тодорхой чадваруудыг дэмжих нь агуул усрлын тодорхой хичээлүүдээр туссан ч гэсэн Яг тухайн одоо тусгата хүрээний үед яаж in гэхэд тэтгэв одоо үндэсний хурд төвлөрсөн байдлаар авч үзсэн харин бүс нутаг дэлхийн хэмжээнд тэр чадваруудыг ашиглах тухайн асуудал нь жоохон хязгаарлагдмал бол байгаа дайнаа гэсэн дүгнэлт гарсан мэт жаа. За суур боловсруулалтын сургалтын хөтөлбөрүүд дээр ерөнхийд нь шинжилгээ хийгээд үзэхэд дэлхийн хэмжээний боловсруулалтын танин мэдхүй болон нийгэмшлийн зорилтууд нь монгол хэл бичиг математик мэдээлэл технологи байгалийн ухаан амьдрах чадварт суралцах үйл ажиллагааны одоо хөтөлбөрүүдийн зорилттой нэгэн уялдаата туссан бага харин энэ доор дурдсан нийгмийн хоо урлаг дизайн технологи биеийн тамир эрүүл мэнд гадаад хэл иргэний боловсрол хичээлээс гадуур хөдөлмөрийн үйл ажиллагааны зорилт нь одоо глобал иргэн одоо дэлхийн иргэний боловсролын төр биеэ авах чадварын зорилтуудтай нэгэн уялдаата туссан бэ харин дэлхийн иргэний боловсролын зорилтууд нь Монгол улсын оогүй суур боловсролын судалгаа сургалтын хөтөлбөр тусгата судлагдхуунуудаас хамаарад ингээд ялгаатай туссан ерөнхийдөө тусаагүй гэж хэлж болохооргүй гэтээ тусгата энэ нь өөр хэр одоо бодитоор туссан бэ гэдэг бол чанарын хувьд өөр хариулт гарахар ийм нөхцөл байгаад байна. За тэгээд бидний одоо тэр сая дурдсан эн хэрэгжүүлсэн ЮНЕСКОгийн темжлэхтэйгэр энэ хийсэн ажлуудын хүрээнд бид нар яасан гэхээр 2018 он дэлхийн иргэний боловсрал гэдгээр багш зөрилдс энэ гари авлага боловсруулсан юм а. Тэгээ энэ гари авлагыг маш богинохон хугацаанд боёо 2 сарын хугацаанд багш нарт одоо ашиглууллаад манай багшрын энэ цаа харагжууны дэлхийн иргэний боловсруулалтын багцлагуудаа хэр уйлдаад байнаа гэдэгтэр дүнэлт гаргах гэж хичээсэн. Тэгээд энэ гари авлагыг онцлог нь яасан гэхээр Яг тодорхой хичээлүүдийн агуулгууд дээр тодорхой чадваруудыг тусгаж тодорхой агуулга дээр тодорхой чадваруудыг одоо хөгжүүлэх энэ зүлийг агуулгын хувьд тусгах уучлаарай агуулгын хувьд тусхаас илүүтэй багшлах арга техникээр нь дамжуулаад Бүх хичээлүүдэд хүүхдүүдийн дэлхийн эргэн байх чадварыг дэмжих боломжтой юу гэсэн ийм тамиглал төвшүүлээд энэ дэ дээр үндэслээд бид нар бүх хичээлүүдээр одоо тухайлбал технологийн хичээл, нийгмийн ухааны хичээл, гадаад хэлний хэлний хичээл, математикийн хичээл, зэрэг дээр байгалийн ухааны хичээл зэргийг одоо тэр багшийн арга техникийн дэлхийн эргэний чадварыг дэмжигдэх холбоотой арга аргачлалуудыг одоо багшийн багшлахууд дээр тулгуурлан дэмжсээр хүүхдүүдийн дэлхийн эргэн одо чадлууд яаж дэмжигдэж байгааг гэдгийг -гэд, тодорхойлох зорилготой туршилт хийгээд үүсэн. За энэ туршилт нь бол Күрэний үед хийгдсэн юм л эсвэл зөвхөн Улаанбаатархох тий. 2 дөрөв дээр явсан. Гэтэ хамрагдаж байгаа хүүхдүүдийн үед бол ариль цоор 500 орчим суралцагч 80 багш багшийн дэмжлэгтэйгээр бид нар энэ туршилтыг хийжүүлж үүсэн. Тэгээд баг боловсруулагч 11 суур боловсруулагч 17 бүрэн дунд болон сурлийн 18 төрлийн хичэлд нийт 324 цагийн хичэлд ажиллалт хийсэн үр дүнд маш ерөнхийдөө энэ та бүхэнд бас харууллаа түүн хэдийгээр энэ одоо 10 уушлараа 16 17 оны үр дүн ч гэсэн өнөөдөр байгаа хүүхдүүдих төр бол бид нар дахиж апдейт хийж үзеггүй байгаа. Гэхдээ яг тэр агуулга төр тусан чадварууд нь хүүхдүүд төр багш төр хандлагын үед юг одоо бидэнд хилээдэг юм бэ гэсэн ерөнхийн юм одоо хандлагын дүнэлт хийх ерөнхий төлөв дээр дүнэлт хийх боломжийг та бүхэнд олгохын тулд хэдийн өнөө үед хуучирч гэснээ хуучирсан ч гэснээ энэ тоо баримтуудыг бас танилцуулах нь зүг баг гэж би бодсон хичээлийн зорилго агуулгыг улс орон бүснуудаг болон дэлхийн хэмжээний асуудалтай хэр уялдуулж байгаа нь бэ? Багш одоо байгалийн ухааны хичэлдэрс тэр монгол хэлний хичэлдэр жишээ баримтыг авахтаа энэ чадруудтай яаж уялдуулж байгаа би, нь бэ гэдгийг бидрээ хажиглаж үзсэн. Тэр багасур бүрэн дунд боловсрлын ажилт хийсэн ихчлээс 20.7% дээр нь буюу 67 цагийн хичээлийн журлог үрдэн багш дэлхийн иргэний боловсролтой уйлдуулж тайлбарласан. Энэ дэлхийн иргэний боловсролтой уйлдуулна гэдэг нь юу хэлж гэнэ гэхээр тухайн асуудлыг хэрэв одоо манай бүсийн хувьд энэ яаж гарч ирэхгүй бүрд одоо дэлхийн улсуудын хувьд энэ юу ажиглагдаж байгаа вэ гэдгийг ингэж дандаа жишээнүүдээр зааталж тайлбарлаж гисэн за энэ дээр харин нэг одоо дурдхар сайхан зүйл юу ирсэн гэхээр энэ ЮНЕСКОгийн апсуу буюу тэр одоо бүсийн зүүн хаас амхан талан бүсийн боловсролын аялалцлын төв хэд ЮНЕСКОгийн нэг дэд институт Солонгос сурт таажилж байгаа. Тэгэхээр энэ институтийн хантаа мөн IBA буюу тэр ЮНЕСКОгийн болон олон улсын боловсролын одоо хөтөлбөрийн товчо гэд байгаа байгулаг, лэн, чайжаса, пэр, ясан, хэр, энэ байгууллага тэгэд байгуулгатай бид нар нэлийн хамтарч ажилласан. Түнэн түр эдрийг үуд яасан гэхээр Монгол улсад энэ байгалийн ухааны хэвчлэлийг дэлхийн ирээний боловсролтой багцлах арга техникээр яаж дамжуулж зааж болт юм бэ гэдгийг гаргасан. Маш тодорхой им сайн туршлага байлаа гэдээ энийг удан нэлийн бас дуртач ярьжсэн. Тэгэд энэ дэр аа юнит апсеос ирсэн одоо ажилтнуудын хурал дээр хичээлүүдийн ажиглалтын дээр бас давхар өөртөө хийж үзээд манай байгалийн ухааны багш нар ер нь Монгол улсын багш нарын энэ ур чадвар бол бас харьцангуйн үнлийн тийм ахмад түвшинд явдг хэмээн байна гэдгийг дүгнжилжсэн. Энэ бол манай бас судалгааны баг төдэгөө өдө бидний бас багшраараа баграх нэг юм өнцөг байсан за хүүхдүүдийн энэ дэлхийн иргэний ямар чадваруудыг дэмжиж тэмцсэн бэ гэдэгт ийм бас та бүхэн сонирхолтой яж маадгүй тэгэхээр дэлхийн иргэний чадварыг одоо хөгжүүлэхэд чиглүүлсэн үйл ажиллагааг ингэ харааар яж гээд кэр ийг хичээлийн олон хичээлийн явцад их тавтамжтай ажиглагдсан цөөн үед ажиглагдсан ерөөсөө ажиглагдаагүй гэдэг. За ерөөсөө ажиглагдаагүй нь уу энэ хүүхэд онлайн нэлийн өндөр байгийг харж байгаа. Гэтэ бүгдээрээ их их цаг дээр ажиглагдсан гэд могоон дээр анхааралтай хандах юм бол хүүхдүүдийн оролцоог хангах аргалыг бол манай багш нар энэ 2011 16 онд бол мшин сай хийчихсэн байдаг. А тэгэд тэр харилцсан бибинийг хүмдөтгөж хөлийнцтэй байх чад төрийн дэмжсэн хандлагыг багш багш сургалтууд төр нэгэн гаргасан харин цэнхэр бодлоо энэ дөр хамгийн өмнөр байгаа буюу зөвтлө зөвчлөдөөнийг шийдвэрлэхтэй холбоотой энэ арга техникээ багш сургалх хичээлдэр хамгийн баг ашигласан бая ерөөсө ажиглагдахгүй байгаад исэн бэ хүүхдийн нөгөө ёс зүйтэй байх хүм хүмжээг дагах чадварыг дэмжигтэй холбоотой энэ хандлага багш хичээлээ явж байгаа ажигласан байна дахиад нэг анхаалт татахаар юм юу юм гэвэл ялгаата бусдын ялгаата байдалд хүндэтгэлтэй хандах чаториг дэмжиг хүлээж ажилла고 бол бидний ажилласан хичээлийн 63.5 метр ерөөсөө ажиглагтааг байжрах юма. За хэрвээ одоо бас цаг хугацааны болоод санхүүгийн талаас нь боломж гардаг бол яг энэ чадрууд хичээлүүд төр яаж ажиглагдаж өгнө гэд бид нар одоо явж байгаа шууд хичээлүүд төр ажиглалт хийх юм бол өөрийн өөр дүрс царгарах бах за миний хувьд одоо яг энэ салбарт ажиллаж байгаа судлаачдын хувьд энэ хүүхдүүдийн ялгаатай байдлыг хүндэтгэлтэй хандах аа тэр ёс зүйтэй байх гэсэн энэ чадрууд дээр нэлийн одоо бас ажиглагдах байдал нэлээд нэмэгдсэн байх болов уу гэсэн таамаглалыг зур хувь хүнийхээ хувьд хувь судлаачжих хувьд тавьж байна. Яагадгүй л энэ одоо 17 оноос хойш боловсролын салбарт зөвхөн боловсролын салбарын төдоөгийн иргэний нэмиг төрийн бос байгууллагуудын зүгээс багшрын энэ хандлагыг дэмжсэн олон талтай үлд ажиллагааг сургуулийн түвшинд маш их амжилттай хэрэгжүүлж байгаа нь манай багшрын дэлхийн иргэний суралцагчдын дэлхийн иргэний одоо чадварыг дэмжих багшлах ууг багшлах арга техникийг нэлийн одоо хөгжүүлж чадсан гэж бид нэр ханддаг. За суралцагчдын оролцоо одоо тэр хилцүүлэг ярьц одоо хоорондоо ярьцах боломжийг хэр дэмжсэн бэ гэдгийг ааад үзхийн ааад үзгээд баг суур бүрэн дунд боловсруулалтын төвшөнд ялгаатай байгаа тэр ихийг цагт ажиглагдсан гэхээр энэ чинь яаж юм гээд нийт дээр одоо 37 хувь дээр нь ажиглагдсан байгаа юм шиг боловч боловсруулалтын төвшэн ахиг тосом нэмэгдэх явстай байна. Гэвтэл баг боловсруулалтын төвшөнд 19.7 хувьтай байж хад бүрэн дунд боловсруулалтын төвшөнд боيو ахлах анги дээр 13.6 хувьтай байж хад Тэгэхээр бидний хувьд яаж нөхөр төв шин ахлах тусам хүүхдүүдийн оролцоог дэмдсэн үйллик маш сайн хийх хэвээр байж тал энэ яаж нөхөр манай одоо бидрийн ажилд хийсэн цагуудын ихчлэн хичээлүүдээр бол бас өөр дүр зурагтай байгаад байна. Тэгэхээр энэ дээр нөгөө Ахлах ангийн хячээллүүдээр хүүхдүүдийн оролцоо дуу хоолойг дэмжсэн багшийн бүтээлч арга техник сайн хэрэгжиж чадхгүй байгаа нь манай одоо ерөнхий боловсролын сургууль төвсөж гавчирж байгаа хүүхдүүдийн дэлхийн иргэн байх төр сайд дурдаад байгаа чадварууд зарим талаар сул байгаад байгаа бос нөлөөлж байгаа гэж үзэх өмцл, үндэслэлтэй болж байгаа маа. За энэ лекц юм аа н оо 2 дугаар хэсэг төгөө би та бүхний анхаарлыг хандуулахыг ч удаж тайна. Тэр оо агуулга дээр 3 хэ, хэсэг байж байгаа. Тэгэхээр Монгол хөвгтөө цогц хөгжлийн судалгаа боيو. Монгол хөвгтийн таниг мэт үе нийгэмшил библтрийн бай, судалгаанаас хөвгтийн дэлхийн иргэн байх чадварыг чадвар аа бас энэ да, судалгаанаас одоо да, яаж харагдаж байгаа мб гэдэг. За энэ судалгааны талаар сонсож байгаа хүмүүс эсвэл мэдikгүй байгаа хүмүүстд тэр русын нэг товчхон тайлбар хийлье Монгол Усны боловсруулалтын салбар хүүхдүүдийн 50 мэтгүү биелдэг нийгэмшлийг одоо 45 6 чадрыг тодорхойлсон энэ судалгааг өмнө нь юу гэсэг хийгдэж байгаагүй харгачлаар хийж үргэлжлэж байгаа. Энэ судалгаа 2013 онд л шууд бод бэлтгэл ажил удаа 12 оноос хангадаад 2013 14 оноос одоо мэдээлэл цуглуулах үйл ажиллагаа явасан. За яагаад одоо урд нь явагдаж байгаагүй гэсэн үг би ашиглаваа гэхдээ а үндсний хэмжээнд да, нас насан дээрх хүүхдүүдийн одоо танин мэдгүй нийгэмшил дэй бэлдрийн чадварыг дахин давтан одоо гурван удаагаар давтамжтайгаар хийх -хий юм том зорилготой явж байгаа. Энэ та бүхэн танилцуулах гэж байгаа зүг бол хоёрдугаар удаага хийгдсэн судалгааны үр дүн нэг хоёр эхний удаа бол буй болон хоёрдугаар удаа хийгдсэн судалгааны үр дүн одоо судалгааны үр дүн хүүхдүүдийн чадварууд дээр ямар онцлогтой байсан бэ гэдгийг ялгаж тайлбарлах хаар хийгдэж байгаа тэгэхээр та бүхэн олон өнгөтэй байгаа дугуй график руу анхаарлаа хандууллаарай Энэ бол хоёрдугаар шийдний судалгаанд дээр хамрагдсан хүүхдүүд байна. Тухайлбал 7 настай 593, 6 настай 529, 17 настай 558 ч юм уу. Тэгэхээр энэ хүүхдүүдийн бүх чадварыг бид нар нас болгон дээр нь тани мэдэхгүй нийгэмшил бий билтрээний үед ямар онцлог та байгаа нэ гэдгийг тодорхойлж гаргаж ирсэн. За ягад наснаас дээр нь гаргаж ирж байгаа юм би. Гэхдээ Монгол улсад одоо их тогтолцооны хувьд ерөнхий боловсролд хамрагдах нас хэд байх вэ? 6 байх уу, 7 байх уу? За тэгэд энэ ерөнхий боловсролд хамрагдаж байгаа нас хід байхаас хамаарат ерөнхий боловсролын одоо сургууль төгсөх ёгхтуудын нас 17 байх уу 16 байх уу. Тогтолцооны хувьд юм докторгүй байлаас ажиглагддаг одоо ерөнхий боловсрол 10 жил байх 11 жил рүү шилжсэн. Одоо 12 жил рүү шилжээд бас тодорхой хугацаа өнгөрч байгаа. Гэвч энэ шилжилтийн процессыг нь өөрө төртолцоо гэдэг үгийг тодорхойлоод байгаа. Гэвч одоо яг малчин хүүхдүүдийн малчин үрхийн аа хүүхдүүд одоо 7 настай сургуульд орч болохоор мулчж байна. Бүх хүүхдүүд 6 настай 100% одоо сургуульд орох биш. Зарим хүүхдүүд одоо 7 настай сургуульд орох асуудал ярагдan ч гэдэм юм. Энийг яаж юм гэхээр Монгол улсын хувьд 6 настай хүүхд, 7 настай хүүхдийн хөгжлийн онцлогд ямар онцлог байгаад байгаа. Энтэй холбоотой хүүхэд хэдэн настай байхдаа яг нэг дөрөв ангид одоо орсон байх хэвэ гэдэг энэ шийдлийг бид нар судалгааны үндсэн дээр гаргаж ирэх хэрэгтэй ахлахын буюу одоо энэ ахлах төвшөнд яваж байгаа боловсролч нь 10 15 наснаас байх юм уу 14 наснаас байх юм уу гэдэг ч юм уу ийм шийдлэн хүүхдийн насны одоо онцлогтой их уйлдаагүй ийм одоо өштрийн шинжтэй юм уу юм шууд макро төвшний шийдлүүд бол дараад яваад байгаа. Гэхдээ эн чинь хүүхдийн одоо яг тухайн насны хүүхдийн хөгжлийн онцлогоо яаж ойлж байгаа м бэ гэдгийг судалгааны өнцгтээ гарах хэв тул ухраас бид нар одоо энэ хоёр шийдлийн судалгаа гаргаж чад. За 2025 онд бид нөхцөл бүрдүүл энэ судалгаа хийгээд гурван удаагийн давчрамттай судалгаагаар за яг 6 настай хүүхдөд танин мэдэхүйн хувьд ийм чадчихан чадахгүй байх нийгэмсэтгэл хөгжлийн хувьд ийм чадвар сайн байна ийм чадвар сулах ба бие биетрийн хөгжлийн хувьд өндрийн хувьд ийм байгаа ачраас одоо хартна хичээлийн ширээ нь одоо ийм өндөртөө байх хэрэгтэй сандал нь ийм өндөртөө байх хэрэгтэй гэдэг юм. Энэ одоо яг ийм хөдөлгөөнгүй эм шинжилгээ одоо тоомуудыг гаргаад ирсний дараа монгол усын боловсруулалтын ерөнхий боловсруулалтын тогтолцоо насны хэд ямар байх вэ гэдгийг өнөөт судлаачдын хувьд хөдөлгөөнгүй шийдвэр гарах хстой гэж үзсэн учраас энэ судалгааг нас бүр дээр нь хийж байгаа тэгээд тодорхой давтамжтай хийж байгаа. Энэ үгээрээ Монгол улсад одоо зөвхөн боловсруулын салбар төдийгүй Монгол улсын нийгмийн шинжилгээнд хийгдэж байгаагүй ийм судалгааг бид нар одоо зориулж иглүүлсэн юм байнамаа. За энэ судалгаанаас гарч ирж байгаа зарим одоо үзүүлэлтийг харах юм бол та нар саяний эхний слайд дээр энэ лекцээ эхний хэсэг дээр гарсан гэр дэлхийн иргэний одоо чадварууд манай хүүхдүүд тээр ямар байдлаар ажиглагдж байгааг би гээд тодорхой чадваруудыг сонгож аваад танд мань өөртөө одоо дүнэлт хийгээрээ за 16 17 наста хүүхдүүд төр судалгаа нэг судалгаа хоёр нь зэн ла энэ байна судалгаа нэг нь болохоор 2017 онд Их зэрэг тайлгынсан э, шинжилгээ хийсэн үр дүмдэр байж байгаа. Судлаа 2 гэдэг хайр нь 2022 онд өгөгдлөөр одоо шинжилгээ хийсэн үр дүмдэр байж байгаа за хүүхдүүдийн нийгэм одоо сэтгэл хөдллийн чадваруудын хувьд ерөнхийдөө хамгийн одоо сул байгаа чадварыг бид нар 1 дүгээр түвшинд гэж үзэн хамгийн одоо амжилттай түвшинд байгаа чадварыг бид нар 5 дахь түвшинд гэж үзээд нэгээс тав хүртэлх лайкертай 5 хэмжээлэлээр шинжилгээ хийж үтсэн байгаа. Тэгэхээр нийгэмшлийг чадварууд нь бие биелэл төр болон танин мэдэхүйн чадваруудтай харьцуулахад илүү өндөр гүйцэтгэлтэй байгаа гэсэн хэдих гэсэн судалгаа 1 2 дээр 16 1 7 насыг бас ингээ харьцууллаад тараа өртө ханд хандлага нь 16 настай хүүхдүүдийн үед 4.3 байсан бол 17 нас юу 16 настай дөрвөн жилийн дараа аваад үзэж байгаа судалгааны өгөгдлөөр 375 та олж баг зэрэг буурсан байж байгаа. 16 17 насыг харьцуулаад зөвхөн судалгаа хоёрыг харах юм бол бүгдээрээ хүүхдүүдийн өртө ханд хандлага нь 2017 оны үед 375 та байсан бол 2022 оны үед бол 376 гээд энэ дөр одоо статистик kis gyuri ta cholgboldta yalgaag archiregu baina za sittegliin khudliguun oorihoos sittegliin khudliguuniig ilerhiiliih busdiin sittegliin khudliguuniig aylgakh oorihoos sittegliin khudliguuniig udirdakh in chadruu huvt aad uzkher bus chadruudaas araas sul baagadagan 16 nasta huvtud 2010 duruu onii üid 329 yoo 229 ksen yum gutzgilttei боё одоо дундчд ийм арайхан хүндсгэлтэй байсан бол дөрөв жиллийн дараа энэ хүүхдүүдийн сэтгэлийн хөдөлгөөний чадвар маш их ахисан ийм шинжтэй яж байгаа. Аа харин 16, 17 насыг харьцуулах юм бол насны нэмгэдхэд бага зэрэг өссөн дүр зүгт байх. За өвнөцөхийн чиг баримжааг бүгдээрээ харъя. Харин го одоо бусаа чадруудтай харьцуулхад өндөр байгаа ч гэсэн оноор нь харьцууллаад үзвэгэн үзэхэд энэ дэр бага зэрэг ийм ахисан үзүүлэлтэд байхаас гадна хүүхдүүдийн насны нэмгэдхэд эндчээ энэ зүлийн чиг баримжаа илүү одоо доктортой болсон ийм төлөв харагдаж байгаа. Ес суртал буюу альва одоо дөрм жирмийг дагаж мөрдөх хэмжээгээд эс сурталны хэмжээ дөрм жирмийг дагаж мөрдөх хэмжээ гэсэн чадваруудыг та бүхэн бас оноор нь буюу насаар нь харьцуулаад хараараа бас баг зэрэг өвсөлдтэй ийм зур зур харагдаж байгаа. 16 настай хүүхдүүдийн хувьд аа яз суртууны хэм хэмжээг дагаж мөдөх чадвар нь дөрвөн жилийн хугацаанд баг зэрэг буурсан байгаа. Гэтэ энэ бол статистикийн хувьд тайлбарлагдаагүй учраас энэ харагдаж байгаа том энэ ялгааг бид нар ялгаа гэж үзэх боломжгүй. Харин гоо одоо Монгол 16 17 настай хүүхдүүдийн яз суртууны хэм хэмжээг дагаж мөдөх чадвар бол дунджаас нэлээд дээгүүр байна гэсэн дүгнэлт хийж болохоор байгаамаа. За энэ нийгэмшлийн үзүүлтийг одоо нийслэх суман дээр нэлээд ялгаатай байгаа. Тэгэхээр Монгол улсад сургалтын боловсролын чанар ялгаатай байгаа гэдгийг бид нэлээд одоо 20 жил маш их ярьж байгаа. Сая PISA-гийн үр дүнээр бүр одоо тодорхой чадрууд дээр Улаанбаатарт байгаа сурч байгаа хүүхдүүд, суман дээр сурч байгаа хүүхдүүдийн чадрын хооронд хэдэн жилийн зөрүү гарсан бэ гэдгийг та бүхэн сонссон мэдж байгаа. Тэгэхээр тэр бол бас нэлийн тийм имзэглүүлсэн тоо гэхдээ манай хүүхдийн хөгжлийн судалгаан дээр ч гэсэн хүүхэд нийслэлд амьдарч байгаа хүүхдүүд сумант амьдарч байгаа хүүхдүүдийн одоо нийгэм сэтгэл хөдлөлийн чадварууд тэд бас ялгаатай үйлчлэлд гарч ирж байгаа. Тэгэхээр эндээс нэлээд одоо анхаарл татах зүйлт нь аль байв нь бүгдээрээ агаарь одоо тасн цогцх чадвар дээр та нар анхаарлаа хандуулач ээ. Тэгэхээр 3 3.2 гэж тус чадруудтай харьцуулахад энэ тасн цогцх чадвар бол энэ 16 17 настай хүүхдүүдтэй төр тус чадруудтай харьцуулахад сул байгаа. Аа гэхдээ хөдөө хүүхдүүд амьдарч байгаа хүүхдүүд ин шилмэнд амьдарч байгаа хүүхдүүд ин тасн цоцгоо чадвар нь хот суурын газар амьдарч байгаа хүүхдүүд ин тасн цоцгоо чадвартай харьцуулахад бага зэрэг өндөр үзүүлэлттэй байж байгаа м. Тэр энэ яаж нэкер шуурын олон хүн одоо яг таамаар амьдарч байгаа энэ орчинд амьдарч байгаа хүүхдүүдийн тасн цоцгоо чадвар төр бас нэлийн бэлгшээлтээр нүцлүүд үүсэт байна гэдгийг харгана арай энэ таон дээр бодтоо байхаар байна за харилцааны чадварыг харъя саний тайлбарсны яг эсрэг байна а сумын хүмүүдүүдийн хувьд саний тайлбарсантаа бас айлтгахта байгаад байгаа бид нар бодоход хүмүүд олон хүн ягтсан газар амьдрах тусмаа хүмүүд илүү дасан зохицох чадвартай харилцааны уур чадвар сайтай байх хэвээр гэж харж хэдл суманд амьдарч байгаа хүмүүдд нь нийслэлд амьдарч байгаа хүмүүддээс энэ чадварууд нь илүү багад энэ тэгэхээр энэ одоо нийслэлд амьдарч байгаа олон хүн ягтарсан үеийн орчинд амьдарч байгаа хүмүүс төр энэ тасц зохицгоо чадвар харилцааны чадвараа хөгжүүлэхэд бас зохи хэмжээний юм хэржэлтээ нөхцлөд үүсдэг байж болжгүй гэсэн юм тамаглийг төвшүүлж болохоор gạo даамаа За одоо энэ тани метгүй үзүүлэлт дээр та бүхэн анхаарлаа хандуулж удаачараа тэгэхээр нөгөө нэг дэлхийн иргэний боловсрал дээр бид нар тани метгүүдээр ойлголтыг мэдлэгийг ойлголтыг дэмжсэн чадварууд нэлен явж байгаа. Гэвч энэ мэдлэгийн ойлголтууд ч өөрөө яаж in тэгэхээр хүний тэр нөгөө суур чадваруудтай шууд холбоотой юм на. Энэ суур чадрын ойлголт нь эргээд зан үйлдлэр бас шууд холбоотой бууж ирчээ на гэдгийг бид нар өмнө дэлхийн иргэний боловсрол дээр боловсролтой албатта тайлбаруудаар дээрээс харсан. Аกэ дэл Монгол хөөхтүүдийн хувьд яаж юм гэхээр юмсыг одоо ажиглан хүртэн хүртэх чадвар одоо сэтгэхүйн чадарууд нлийн сул байгаад байгаа. Тэрнээс гадна өөрийнхөө одоо харж ойлгосон зүйлээ ярьж хэлэрхийлэх чадвар дээр ада, өрэг, ада, өгсиг, а, өг, төг, ада, нэрэг, бас нлийн анхаарлыг татаад байгаа. Тэгэхээр судалгаа 1 2 дээр харах юм бол өөрийг ярьж хэлэрхийлэх чадвар, логиктө учир зүйтэй ярих, тухай одоо өөрөө ашиглаж байгаа тэр үгсийг хийсрүг, бодит туг одоо тэмдэг нэрийг утхыг зөв ойлгож ашиглах чадвар бас нлийн асуудалтай байгаа тоо. Тэгэхээр манай энэ Монгол хөдөнтийн одоо тани битгүй чадварыг токтоосын энийн судалгаанаас гарч ирж байгаа үрдэн сайтер писагаар тайлбарлагдаж байгаа хүүхдүүдийн тэр ридинг скилтэ холбоотой сул байсан энэ чадваруд сул гарч ирсэн манай энэ судалгаанаас çıkсан одоо 18-22 оны үрдэн дэр бас сул гарч ирээд байгаа маа. Тэгэхээр энэ судлааны үр дүнгуудыг давхар нэгсгэхэд нааг энэ слайдний хувьд яаж in гэхээр одоо энэ суур чадрууд бас нэлэээн халдтсан ийм нөхцөл байна. Гэтэл энэ суур чадрууд яаж хөвчих вэ гэхээр дандаа багшлах арга зүйгээр дамжиж хөвчих. Сургалтанд багшийн ашиглаж байгаа арга техникээр дамжиж хөвчихтэй чадрууд юм. Тэгэхээр хүүхдийн хөгжлийг ярихтаа бид нар яг тухайн хичээлийн агуулгыг эзэмшэлтийг ярих уу? Агуулгыг эзэмшэлт суур чадварууд хэдий чинээ сайн байл, агуулгыг эзэмшил төдий чинээ сайн байх хэрэгтэй. Энэ бол бүр хин ч угс их хар бушуг хамаар л байж байгаа. Гэвч анхаараллаа төвлөрүүлэх чадвар чадуур сул байгаа хүүхдүүд дээр бид одоо хичээлийн агуулгыг бүрэн эзэмших тухай ярих нь болсон гэх юм. Эргэлзээтэй. Энэ үүрэг хэр бодтой байх вэ гэдэг нь эргэлзээтэй байгаа тохиолдолд эн суур чадварыг хөгжүүлэх хэрэгцээ бол манай монгол хүүхдүүдд терт нэлээ байгаад байна. Тэгэхээр эн чин дэлхийн иргэний одоо тэр чадварыг хөгжүүлэх нан эн суур чадваруудаа хөгжүүлэх асуудлыг бид нар багшлахгүй дээр нэлээ сайн одоо ярьж эн анхаарлын төвлөрөл муутаа байгаа хүүхдүүд төр ямар аргуудыг одоо ашиглаж хичээл заах хэвстэй юм бэ гэдэг дээр манай энэ бодлого хэрэгжүүлж байгаа хүмүүс маань бас нэлээ боддож ажиллах хэрэгтэй байгаа гэхдээ энийг бол яг л бид нар зөвхөн за ийм байгаад талаагаад байгаа юм бэ? Ямар тэгэд ахиц девшлиуд байгаа юм бэ гэдгийг та нар үнс мэдээ бодож сууж байгаа. Тэгэхээр энэ судалгааны үр дүн бол зөвхөн одоо бидний инүүхэн хоорондоо яриад байгаа биш аус боловсрлын мэдээлэлд ойрхон байдаг хүмүүс болсон нэлэ анзаарч байгаа байх бодлого хэрэгжүүлж байгаа мөн орон нутгийн бодлого хэрэгжүүлж байгаа байгуулгын боловсрос шинжилгээний газрынхантайга мөн багш нартайга боловсруулал удирдалгуудтай анх анхны одоо судалгааны үр дүн гарснаас ихдээ нүлэн хуалцж байгаа мөн одоо сургуулийн хөтөлбөр боловсруулалтыг сурахчдаар ажилдаг энэ хүмүүстээ бас байнга давтамжтай бас хуалцаад явьж байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн байгуулгын хүмүүс мэн яг мэрэгжлийн салбар дээр гүйдэж байгаа үүрэг ролийнхаа хувьд ямар мэдээлэл менеж хин дээр сонсохдох болоо гэж хүлээж сухаасаа илүүтэй хэрэгцээтэй мэдээллийн сувгийг нь гаргаад тавиад өгч нь тохиолдов ийн мэдээллүүдийг өөрөөсөө олж авч ашиглаж хийж байгаа ажилтгаа уйлдуулх нь бас одоо бидний мэрэгжлийн ур чадварт шууд тааматаага учраас мана одоо хүмүүс маань нэлийн одоо өөр өөртэй хачиглээр энэ мэдээллүүдийг ашиглаад бодлогоо хэрэгжүүлэлт бодлого боловсруулалтаа одоо ашиглаад явьж байгаа шүү гэдгийг би бас нүрд ордом хилмэр байна аа за тэгэд оршиж байгаа газар тань хүүхд таа нам амьдч байгаас хамаарат энэ чадвар дээр бас энэ таних мэдгүй чадрууд ята ялгаатай байгаад байгаа тэгэхээр одоо энэ төрүүний нөгөө анхаарал татвлруулах чадвар сул байгаад дисэн тэгэхээр нийслэлийн хүүхдүүд Төв суурин газар амьдарч байгаа хүмүүст мэнд, суманд амьдарч байгаа хүмүүдэд харцуулах бол анхаарал төвлөрөх чадвар, багц зэрэг илүү байгаа. А за тэгээд насаар нь харцууллаад өгөх юм бол 16, 17 настай хүүхдөд. Тэгэхээр 17 настай хүүхдүүд мэнд, 16 настай хүүхдүүдтэй харцуулахад энэ чадвар суларч байгаа юм. Тэгэхээр энэ дэр бид нар шууд яраа л одоо ингээд уцаа бараа суугаад байгаа амчин анхаарал нь яаж төвлөрөх хөвдө юм уншихгүй байж тэгээд ингээд харуулгад их амархан байгаа. Гэтэл энэ бууралт яг юутай холбоотой вэ гэдгийг бид нар бас чанарын хувьд дахи ажлууд одоо бас зарим курэнт маш темжиж курэнт явж байгаа. Тэгэхээр би энэ дээр бол яарч ийм байнг гэсэн үйлтийгэл тайлбарлаж болохос швэ. Энийн шалтгаан нь одоо хүүхдийн багцлын башийн одоо багцлах арга техниктэй холбоотой байна. Сургалтын менежменттэй холбоотой байна. Ичлэг хүүхдийн хоорондын харилцаатай холбоотой байна. Аа гар утас, интернет сүлжээнд одоо орж байгаа цаг хугацаатай холбоотой байна гэж шууд яарч дүгнээгүй байгаа шүү. Энэ бол биднээрт нээлттэй асуулт байгаа гэдгийг танарамнаас анхаарат хараа. За одоо ингэдэг лекцээ ха 3 дахь хэсгэл рүү орох чинь надд томогсон цаг маань бас нөх хязгаарлагдмал болчлоочлаарэ танд бас асуулт хариулт тайв цаг жоох баг болгоод авах шиг байна. Тэгэхээр энэ 3 дугаар хэсэг нь бол за дэлхийн иргэний а боловсрал бол Монгол Улсад бид наар энэ дохтортой өвчлөлийн боловсралтай нэгдэж энэ дохтортой өвчлөлийн боловсрылыг хөгжүүлэх төлөө бусад улсуудтай хамтарч ажиллаж байгаа гэх хувьд хүүхэд залуучуудын ха дилхийн иргэний чадварыг дэмжих үүрэгтэй энэ дилхийн иргэний чадваруудыг одоо яаж хөгжүүлж гээм гэхээр сургалтын баг суур бүрэн дундынхаа сургалтын хөтөлбөр тодорхой хэмжээг тусгасан байна. За энэ ямар байна вэ гэд хичээл практик дээр нь тодорхой бас арга зэргүүдийг ашиглаад үзгэр бас сайн та муу та байна. Ор хоосон биш тодорхой чадваруудын дэмжиж байгаа ч гэсэн сургалтын орчин болоод багшлах арга техник дээр бас зайлшгүй анхаарах хэрэгтэй байгаа даа мэнэ. Хүүхдүүдийн суур чадваруудыг наваад үзгэрэж юм гэхээр бас Тани мэдгүйм болоод нэг нийгмийн сэтгэл хөдлийн тодорхой чадварууд дээр бас хөгжүүлэх хэрэгцээтэй байнаа. Энийг яг ямар чадварыг бид нэлээ илүү хөгжүүлэх ёстой вэ гэдгээ бид судалгааны талаасаа нотлоод гаргаад тавьсан байна. За яг энэ үе дээр яаж вэ гэхээр Монгол улсын боловсролын багц хүл шинээр батлагдаад байгаа. Одоо 2023 оны 7 сард ингээд мөрдөгд батлагдаад ингээд мөрдөгдөөд энэ хууль одоо хэрэгжилтийн шатнд ингээд явж байна. Энэ хууль хэрэгжиж байгаа бололтой зөндөө дүрм журмууд одоо өөрчлөгдөж эхнээсээ ингээд батлагдаад энэ хэрэгжилтийн түвшинд ингээд явж байна. Боловсруулагчид салбарынхан бид нар бүгдээрээ энэ шинэ хуулийн үүсэл баримтлах, шинэ хуулийн зарлтуудыг хэрэгжүүлэх юм төлөө хамтарч хичээж ажиллаж байна. Тэгэхээр энэ маань энэ хуйл маань нөгөө олон улсын хувьд хүлен зөшөөрө даагач мөрдөд байгаа хамтран ажиллаад байгаа энэ дэлхийн иргэний боловсролын асуудал чинь хуйл дээр бас байгаа мөгүй юм. Энд чинь үүрэг хэрэгжээд явч чадчихэнийг уу ёо гэд. Яг одоо хуйлийн хатуу заалтууд дээр нь дэлхийн иргэний боловсролын одоо тодорхой чадваруудыг ингээд тавиад үүсэн. Энэ одоо нэг талаасаа бас цогцтой биш үйжих болох юм. Гэхдээ сургалтын хөтөлбөр одоо 2024 оноос эхлээд баг боловсрал дээр дуршиж эхлэх сөр бүрэн тунд гээд явна. Одоо яг хөтөлбөрийн үзэл баримтлал явагдаж байгаа үед шинээр батлагдах, шинээр хэрэгжих хөтөлбөрийн дотоод суралцсан зорилтууд чадваруудын тухайд ярахад арай эрт байгаа учраас батлагдсан одоо хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа ол одоо үндсэн одоо иргэцүүд үн хуйл зохицуулалт хийж байгаа хуйла байраад үг үсэгдэр нь ингэдэг нэг ихний шинжилгээ хийх гээд үзсэн. Тэгэд ийм төр зурэг харагдаж байна гэх. За энэ слайднэр би бас өнгийн ял датсан байж байгаа. Цинхэр, яга, ногоон нар ял датсан ба. Энэ цинхэр ногоон ягаач яаж чинь тэгэхээр дэлхийн рүү боловсрлоор хөөтүүдийн дэмжих ство танин мэдэхүйн чадвар, нийгэм сэтгэл хөдлийн чадвар, зан үйлийн чадвар дэв тустай ингэдэг өнгө ял датсан байгаа гэдэг танаар маань анзаараа тарах. За тэгэд энэ чадрын тууд дэлхийн бүс нутгийн үндэсний болон орон нутгийн нөхцөл байдлыг янц бүрийн улс орн ба хүн ам хоорондын харилцан уялдаа холбоо харилцан хамаарлын талаар мэдлэг ойлголтыг дэмжих ёстой гэсэн ийм чадрыг тавьсан байна. Энэ нь манай энэ хуулийг ерөхи Боловсролын ерөнхий хөлөнтөн дээр яаж in kher 14.1-д албан боловсролын агуулгын суралцагчийн нас хөвшлийн онцлог аваач сонирхол, хувь хүний болон нийгмийн хэрэгцээ, үндэсний соёл, уламжлалт, шинжлэх ухааны технологийн хөшлийн хандлагыг нийцүүлэн боловсролын зорилгыг хэрэгжүүлэхэд чиглэл нэг. Тэгэхээр энэ боловсруулалтын хувьд хэрэгжтээ яг ямар чиглэлүүдээр яаж явах хэв гэсэн ерөнхий им зарчмууд 14.1-д альбан боловсруулалтын шууртын хөтөлбөр үе ерөнхий боловсруулалтын аль эсэм таагч мөрдөх ёстой шууртын агуулгыг ердөө олдогдох хэвэ гэдгийг энэ чи заадаг өгц юм бий. Мэргэжлийн болон техникийн боловсралтыг яаж ингэх гэхээр 4-р нийтээр аа сургалтын зорилго нь нийгмийн хөгжилд эдийн засгийн бүтээмжийг дэмжих, хөдөлмрийн зах зээл урд чадварын ирэлт шаардлагад нийцэн мэржлийн урд чадвар бүхий иргэнийг бэлтгэж мэржлийн төвшин ахиулгад тасралтгүй хэрэгцээг хангах тал руу чиглсэн байна гэж. За ингээд эндээ Гээд боловсрлын хуулийн 2-ын 1-ээр мөн одоо зорилго дээр, дээр эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулах, дэвшилт шин санаа судалгаа, инноваци хөгжүүлэн, бүтээлчээр ашиглан олон нийтийн орчинд ажиллах чадвартай, ёс суртахууртай иргэнийг бэлтгэж чиглэнэ гэд. Үгтлээс нь ахын бол агуулагын хувьд бид нар энэ боловсрлын А то төв шин энэ зорилгыг хэрэгжүүлэхээр аргаулгаа бид гаргаж хэрэгжүүлж чадсан бол энэ бол дэлхийн иргэний боловсролын одоо яг тулгуур чадваруудыг хөгжүүлэх үндсэн асуудлууд зорилго дээр туссан байна гэж харагдаж байна. За нийгэм сэтгэл хөдлөл тө нийгэм сэтгэл хөдллийн одоо айтай холбоотой Ямар одоо чадлууд гэнэкер хүний оршин байхын нийтлэг шинжүүд хариуцлага болон үнөцөлсүйг одоо хуваалцах энэ чадрыг дэлхийн иргэний боловсралт дээр чухалчлсан байна. А тэгвэл одоо ерөнхийдөө дөрвийн нэгээр энэ хүмүүс бүрд чанартай боловсрал хийх боломжийг бүртгүүл насан туршдаа суралцах ажил. Ясвар тунтай сайн зан чанартай иргэн төлөвшүүлэхэд мана боловсрал одоо чиглэнэ. За мөн хуулийн одоо тав дахьор зүйл дээр хэлжлаа. Mm hmm. Мэргийн боловсруулалтын болон техникийн боловсруулалын хуулийн 5-р зүйл дээр түншил суурилсан байх ёстой. Хөгжлийн бодлогод нийцсэн байх ёстой. Хөдөлмөрлөх ур чадварын хөгжлийг дэмжсэн байх ёстой гэдэг. Тэр хүний оршин байх уу одоо чадруудыг яаж дэмжих вэ гэдэг асуудлууд нь яг энэ чиглэлээр тодорхой туссан байна. За дээд боловсруулалын хуулийн 5-ийн 1-ийн 2, 5-ийн 1-ийн 3, 5-ийн 1-ийн 4-дэр мөн энэ чадруудыг дэмжсэн одоо муш тодорхой заалтууд туссан бах юм. А дахиад энэ бустыг ойлгож харилцах бусдтай ойр дотн байх нөхрөлт бустын ялгаатай байдалд хүндэтгэлтэй хандах гэдэг. Тэгэхээр энэ одоо ерөнхий олон улсын хуулийн 5-1-2 3 4 8 мөн одоо хуулийн 14-ийн 14-ийн 4-ийн 1 14-ийн 4-ийн 2 14-ийн 4-ийн 3 дээр холбогдох хада чудууд маш тодорхой буугаад ирчихсэн байх юм а. За зан үйлтэй холбоотой ээ чадлууд энд чинь яаж in гэхээр мөн ерөнхий лэм боловсрал мэрэгжлийн боловсрал дэд боловсруулалын хувьд тэр одоо чадрын үйл эж чинь гэхээр дэлхийн иргэний боловсор дэлхийн иргэний амгалан тогтвортой ертөнцийн төлөө орн нутаг үндэстэн дэлхийн үндэстэн идэвхтэй оролцоотой байх хариуцлагатай байхын чадлуудыг дэмжих тухай байж байна гэр нийтийн олон хүсвэрлийн хуулийн 14-ийн 4-р 4-т холбогд өргөний ёс зүн болон зам төлийн боловсруулалтын асуудал тусагдсан байна. 14-ийн 4-ийн 5-дэр эрүүл мэндийн боловсрал. за 14-ийн 4-ийн 7-дэр гент хэрэг зүрчлөөс урдсан сэргилж гамшихас хамгалах аюулгүй амьдрах ухаан одоо энэ боловсрал асуултын аюулгүй нийтийн олон хүсвэрлийн султын аюулгүй алдэр туссан байх тухай заасан байна. суралцагчийн эрх үүргийг мөн хуулийн 10-коор зөвл 11-дэр 10-аас одоо 11-ийг 10-11-ээс 11-11 хүртэл ялгаатай хэрэгцээнээс үл хамааран чанар та боловсрол эзэмших боломжоор хангах тухай багшаат ажлын ёс зүй, хууль ёсны шаардлага өгсөн үүрэг даалварыг биелүүлэх тухай за яг боловсролыг одоо түгэж байгаа тэр сургууль одоо субъектүүдийн хувьд ямар үүрэг хариуцлагатай байхын энэ тэр ялгаатай байдлыг яаж одоо мэдэрч мэдэрч болох ёстой юм бэ гэдэг дэд болон мэрэгжлийн боловсралтыг мөн энэ агуулгууд ингээд бүгд төх хэмжээгээр туссан байж ах юма. Тэгэхээр ер нь бол та бүхэн бас заа яхуу хуйлан дээр ингээд заасан байнгээ таарахар заа хуйлан дээр заах нэг хэрэг энэ хуйл одоо хэрэгжүүлэх бас нэг хэрэг. Тэгэхээр Энэ ирхцүүн барин печгүүд нь өөрөө цигцтэй маш тодорхой аа тэгээд салаа утгахгүй байх нь бол яг бодлого хэрэгжүүлж байгаа хүмүүс маш чухал байгаад байгаа. Нэг үгийг хоёр өөрөөр томьёолоод хоёр хуйлан дээр хоёр утгаар ингэж аваад явах юм бол нөгөө бодлого хэрэгжүүлж байгаа хүмүүс мэнлийн а түүрэгдэлт орох юм нөхцөл үүсдэг. Тэгэхээр энэ дээрээс бид нэр яг ухраад ингээд харах юм бол сая одоо батлагдсан энэ боловсролын хуулин дээр энэ дэлхийн хүүхэд залуучуудын эрдэн дэлхийн иргэний чадварыг дэмжих энэ гурван айн үндсэн ойлголтууд нь бол ерөнхийдөө нэгэн саа ингээд тусаад ороод ирчихсэн баймна. Тэгвэл энийг энэ одоо хууль хэрэгжүүлэх дагсан баримт бичгүүдтэй ялан гоё боловс ерөнхий боловсролын эд боловсруулалтын сургалтын хөтөлбөрүүд дээр мэрэгжлийн болон техникийн боловсруулалтын сургалтын хөтөлбөрүүд хөтөлбөрүүдэд одоо агуулгын хувь арга зүйн талаас нь үнэлгээний арга зүйн талаас нь Да яаж буулгаж тусах юм ин бэ гэд энэ дэр одоо дахиад дахиад даасан шинжилгээ их юм бол өмнө миний хийсэн ерөнхий олонсурл дотоо баах, суурь, бүрэн дунд дээр энэ агуулгууд маань яг ямар чадваруудаар тосоод байгаа юм бэ гэдг нь бас нэгэн тодорхой дүн зурхта буух ба гэхдээ хөтөлбөр одоо Ерөнхий олон сурлын сургалтын хөтөлбөр хэдий шинжлэх ухаанд 100% цэн шившин зүйл гарч ирнэ гэж бол бид рүү ойлгож болохгүй мэдээж одоо өмнө энэ хөтөлбөрөөрөвчдэй дэрсэ энэ хөтөлбөр мэн яг аль хэсэг нь залхамч мэдээлболтой явах уу аль нь одоо цөх хэмжээгээр шинжлэгдээд явах вэ гэдг нь бол бас а энэ үжил баримтлал дээр яригдаад явж байгаа. Ямар ч гэсэн өмнө өнөөдрийг хүртэл хэрэгжээдтерсэн хөтөлбөрийн маань тодорхой хэсэг нь хадгалагдаад, шинжлэх хэсэг нь одоо ингээд суугаад ингээд явна. Тэгэхээр энэ өгүүлбэр дээрээс би юу гэж хэлэх гээд юм? Тэгэхээр энэ одоо өнөөдрийг хэрэгжсэн сурвалтын хөтбөрүүд дээр үзэхэр дэлхийн иргэний боловсролын чадрууд бол нэлээд тодорхой тусцсан яваад байсан. Тэгэхээр энэ туссан байдал бол чанарын хувьд бол агуулгын нүдэ хадгалгатад явах нь бол айлгомжтой байна. А харин яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа манай багш нарын багшлах арга зүй, сургуулийн орчин бүрдүүлэлтийг бид нэр ямар байдлаар ши ши одоо шийдэж төлөвлөж чадах юм бол энэ шийдэж төлөвлөж шийдэж төлөвлөвдө зөвхөн айрын ирээдүй биш боловсролын аас ирээдүйг ве бид нар харах юм бол гөх залуучуудын дэлхийн эрхэн баг чадварыг илүү одоо сайн дэмжих боломжтой вэ гэдгээр бас хилцүүлгийн асуудал байх ба хаа. За тэгэд энэ хүрээд миний та бүхэнд өг мэдээлэл одоо мэдээллийн цаг боллоо. Тэгээд та нар маань бас тодруулж асуухаар байвэл би богдохон одоо 2 3хан асуулт дээр хідвүүлээ ярьж болохоор байна. За анхаарал хандуулсан та нартай баярлалаа. За дэлхийн иргэний боловсрол сэдвэр өнөөдөр биднэрт өргөн гүрэтээ дээрээс маш ачаал бүгдтэй ийм мэдээллийг танилцуулсан Санжаа Бадам танд баярлалаа. За манай оролцогчдоос тодруулаж асуух, лавлах, нэгтлэх зүйл байвэл хоёроос гурван асуултыг аваад тэгээ өнөөдрийнхөө цахим лекцийг өндрлёё гэж бодчих. За та бүхэн маань микрофон ажиллах байга бол чат бот дээр бас асуултаа бичиж болно. Та манай оролцогчдоос асуулттай хүн байна уу? Эхэлээс л асуултаас гадна нэмэлт нөгөө коментуд саналудаас ийж олон те тэгвэл би бас санал авах таа маш хурдаа байд. За багасын тэрэн Ба уутэр мүтэр мүтэр санджаа одов доктор та баярлалаа. Орд бас аминд бас сонсог сонигталта би яг энэ дэлхийн иргэний билтех аа холбор ани багшдын одоо 8 жилийн өмнө яг сонигталта суулжаж байгаа ч тийм яг өнөгд болсныг яг судлаачдын хувь хүний хандлагаш бодлын сүүлэн үед энэ яг ялгаалта боловсруулахны асуудал дээр энэ гендерч гэдэг юм уу хүнсийн ялгаалта байдлын тухайн асуудал одоо яригд толчод байгаа тийм одоо сайн хэний woke soil гэдэг нь culture woke гэдэг нь одоо хүүс олон байлгах уу байдал тийм одоо юм бол одоо хүүсээ ирээдүйд өөрөө сонгоноч гэдэг юм байна тийм барууны ертөнцөөс тайд амир барууны ертөнцийн адил юм их түрээ би ганцраа авах гэдэг тийм энэ нэг зэрг бас одоо жишээ нь хөдөлгөөн гэдэг өгнөд байгаа юм асуудал болоод оо тиймэл төр одоо жишээ энэ өвень би асуулт юм байна. Одоо тодорхой төвшлийн боловсруулалт дотороч гэт юм уу. Одоо нэгдэгч нь 2020 онд нэос ихээд хөтөлбөр шинжлэх үйлдэл дотор тодорхой төвшлийн боловсруулалт юм дотор ялгаатай байдал үүдэлдэг томьёолтд энэ хүснэгт асуулт чинь энэ асуулт. Тэгэл одоо хүснэгт цонхи асуулт энэ нөрө эргэл одоо одоо постны гааны үүсэл гэх мэт энэ салиу максис юм өөрөө ийгэд одоо бүх хэрхэн талбараа яваа тань. Би хэлцээгээр үргөнөд байгаа. Монгол ч гэсэн энэ асуудлыг илрүүлдэг байгаа. Бас түр зөвхөн энэ талаар хэлээ. Халуун ярэ үргөнөд байгаа. Тэгээ тамийн хоёрын бодол юм даа. За бас кавшаа баярлаа. Э Яг нөгөө боловсруулалтын хүрэлэнгийн Эрдэнэт нарийн бичгийн дарганы хувьд тийшээ хуухны ханы хувьд энэ асуултыг яг энэ мэдрэмжтэй асуусан байна. Тэгэхээр харин яг ийм инъекц ярас биед гоохууныхаа байр суурийг илэрхийлэх нь ямар юм бол сая яг багшиг асууж байгаа хөвцөд бид нөгөө дэлхийн иргэний боловсруулалтын гарын авлагыг 17 онд боловсруулчиход 18 онд дахиад сайжрууллоод боловсруулж хаахад хичээлүүд нэмээд Тэгээд нөгөө хүндэг асуудлуудаа бас дахиад тодруулаад явж хахад энэ хөхисчин чиг баримжааны асуудлыг оруулъя гэдээ ярилцсан байхгүй баг дотороо. Тэгээд тэгжээ хад м нэгэн хилцүүлэг өрүүлсэн л дөө. Тэгээд тэрний дотор бас зарим хүмүүс, ганцны хүмүүсээс үгүйч тэгээд одоо бас хүүхдүүдэд нөлөөлчих юм биш үү гэд асуухад аа за за одоо яг бидрэ ингээд боловсруулж байгаа хүрээнд ийм асуудал хөндөвдөж байгаа нь гэдэг чинь тагшнамаа нэгийг одоо хүүхдүүдэд зөв ойлгуулахад хэр бэлэн байгаа вэ гэдэг арай болаагүй байгаа юм байна гэж болгоомжлоод энэ асуудлыг тухайн ойд боломжтойчсан. Тэгэхээр ямар асуудлыг бид нэг яг ямар үед ямар байдлаар гаргаж ирж тавих вэ гэдэг бол цэвэр яг судлаачтай хөвд нүлэ одоо бодлогын шийдэл нөлөөлөх юм зөвлөж гэж ойлгодог. Цаг хугацаагийн олсон үед Маш одоо тэр боловсруулалтын нэг юм яг өнөөдөр байж байгаа манай тогтолцоондэр багшаар дамжиж ахуулга гөрч байгаа. Сургал хичээл дээр сурахчид яг үндсэн хэрэгжлэгдэхгүй болсон. Тэгэхээр хичээлийн цаг дээр хүүхдүүдийн дуу хоолой оролцоо дундын шийдэл гээсээ илүү багшийн дуу хоолой одоо багшууртад сургалт нөлөө явьж байгаа тогтолцолд багш нар хэр бэлэн байгаа вэ би, гэдгийг бид нар маш сайн бодчихж өдо тэр агуулгуудыг тавьж явахгүй бол багшлон өөртөөх ойлголтоор өөрийнхөө өнцгөр энэ одоо ийм тулгуур энэ ойлголтуудыг өөр байдлаар тавиад явах юм бол үр дагавар нь бид нар хаана хүч хийдэг түг гэдэг дээр хуу хөвгтээр бол хариуцлага хүлээх чадвар аяга сул байгаад байгаа. Тэгэхээр эн чинь өөрөц цаанаа нөө соёл дээр сулруулсан ийм хандлагын юм ярьж байгаа тохиолдолд зүгээр нэг ойлгосон зүйлээ нэг тодорхойлтыг ойлгоод хариулт хэлээд дүн авах биш хууктын тэр альва зүйл тандах хандлах хуухны өөрийнх нь мөн чанарлуун нөлөө юм нөлөөлж болох юм шиур ойлголтуудыг өгтөө бид нар маш цагаан олж маш зөв өнцгөр хамгийн одо хамгийн зөв шийдэл гэдгийг бид нар ярьж чадахгүй штеп юу хамгийн зөв байхын гэдэг нь өөрө оролцогч талууд олон байгаад байгаа тохиолдол одоо яг нэг багцлахгүй стандартчлахгүй гэд ингэдэг нэг хилцүүлэг явагдаж штеп гэр пасгах шото яг тодорхой сэдвийг заах санжаа адам заах хоёр их өөр байгаад байгаа. Гэтэл да, хүүхдүүд яаж нэкер хамгийн оновчтой хамгийн одоо зүг шээдлийг л тэнцээ сонсох эргтэй байж байгаа. Тийм байгаад тохиоллолт одоо энэ дээр бас яг нөгөө аа их тэр нөхцөл байдал цаг хугацаа гэдэг талаас нь нөлөө уян хатан хандах хэрэгтэй гэдэг байршлыг би барьчаа. Тэгээд бүгэшлээ суйртаа суралцхой гэдэг чинь өөрөө маш их тийм том эрсдлийнг их хадгалж яваад байдаг аа гэт их хүүхдүүд толгоо оролцоондор тулгуурсан баймаар байна. Эцээ хад одоо бидрийн 17 оных төр дөнгөж одоо 16 хувьтай хүүхдүүдийн оролцоог хангасан хичээл явьчаа. Дараа нь бид нар яг тэр бид нар та хамтарч ажилласан хүүхдүүдтэйгээ ярилцчаа хад бид нар ингээд олон орны хүмүүстэй өөр айстай өөр хилтэй хүмүүстэй ихэ ч зоохгүй ярьд сурмаар юм штеп гэдгийг жоохгүй тэгэд энийг бид нар ерөөсө ч чадахгүй байгаа гэдгэд хүүхдүүд ерөөсө бид нар чадахгүй байгаа гэд хариулж хахад багш нар манай хүүхдүүд чаддгийн гэд хариулж байгаа. Тэгэхээр хүүхд багш нар хүүхдүүдээ хэр мэдэрч төр хиллэлт төр оо хүүхдүүдтэй хамтарч ажиллаж байгаа юм бэ гэдэг айгуу том асуутын төмблөг ус. Тэгээд тухай ууид бид нар бол энэ дэлхийн иргэний боловсролын энэ гарийн авлигыг багш нар дээр ашиглуулж байгаа дээр бол янз янз би тоо хилээд байгаа бэжа... гэсэн хувь хүнийхаа энэ вирус өр үүр... дүн дөнгөж 25 6% тал л ирсэн гэд би хэсгэл томдуур утсан. За хугацаа богинохан байсан багшлах арга техникрүүр нэ... шууд одоо ингээд нө нөлөөлөх нь бас хугацаа хэрэгтэй гэд олон тайлбаруудыг өөрсдөө хамалаа тавьж жудан... болно. А ТБ юу гэж утсан гэхээр энэ хүүхдүүдийн дэлхийн хүүхэд залуучуудын дэлхийн иргэний чадварыг хөгжүүлэх үйл ажил бол хүхдсээ их хэлмэр юм байна. Шууд багшаар дамжин гэхээсээ илүү сургуулиуд дээр өдэ байгаа хүхдийн удирдах байгууллагуудаар дамжиж яваад 2 сар ажилласан бол би их өөр үр дүн олж харах байсан багтаа гэж ингэж бодож байгаа. За дахиад нөгөө төгөл хүнц их бас бас хавшаа асуусан бас нэг энэ үнц өвэн. Энэ хөтөлбэрийн үйлчилгээ баримталт дээр энэ асуудлаас яаж олох гээд байна? ялгаатай хэрэгцээ гэдэг ойлголтыг яг ямар хүрээнд авч үзээд байнаа төрөөсөөс би нөгөө ялгаатай хэрэгцээ гэдэг үг энэ оролцоо гэдэг үг хариуцлага гэдэг үгий аль талаас нь авч үзээд байгаа мб гэдэгт бид нар аяга бодох хэвээр шүү гэх. Нэг бол би яг хөтөлбөрийн үйл баримтлыг боловсруулж байгаа манай боловсруулалтын хүрэлхэнгийн гүүт пле судалгааны сегдерийнхан маань ажиллаж байгаа. Тэгээд тэндэр би энэ багт өөрөө манлайлах ролтой ажиллаа гэж очоролтой хэлж чадахгүй юм. Гэхдээ аа хувь судлаачийн хувьд яаж юм гэхээр ялгаатай хэрэгцээ гэдэг үгийг ЮНЕСКО одоо тэгээд ОИСД дээр бид нар бас ингээд ПИСА руу орчлоо. Үр дүнгээ хүлэнж хүшүүрч байгаа. ПИСА гэ ПИСА дорсны хамгийн гол практик болоод одоо онлайн одоо үр дүн салбарууд бид нар яаж юм гэхээр маш тодорхой гаргаад ирсэн тэр зөвлөмжүүд тер толгуурлаач тер нөхцлүүдийг сайжруулах тэр сул гараад байгаа үзүүлэлтүүдийг сайжруулах хүчтэй бодлого хэрэгжилт дэмжлэг явах хэрэгтэй. Энэ үгээрээ энэ зүйл маш бүрдэнтэй гэж бид нар харж байгаа штеп үнсний хэмжээнд бид нэ чанарын судалгаа хийдэг. Чанарын судалгааг хийгээд өнгөрөхдөө сайн муу байна гэдээ яриад өнгөрч байгааш сул байгаад байгаа аймагуудыг сул байгаадаа сургууль багшийг яаж дэмжих вэ гэдэгээр бид нэ чанарын судалгаагаа өнөөдөр хүртэл ашиглаж чадахгүй юмсан. А харин энэ гүйтгэлийн одоо гүйтгэлийн үрдүн тэг гүцтгэлийг тооцоод тэгээд яг энэ писак сонсоод ирж байгаа яг энэ цаг үедэр үнэлгээ гэдэг чинь өөрөө сайн байгаагаа магтах биш сул байгаагаа дэмжихэд байдг юма гэсэн энэ соёл хандлага гарч ирж байгаад одоо энэ салбарт 30 орчим жил ажиллаж байгаа боловсрлын чанарын чиглэлэр одоо бас богдрын ажил хийсэн хүний хувьд одоо ястаа магна хагаатлаа баярлаж байгаа а харин энэ хөтөлбөр дээр тэр ялгаатай байдал гэдгээ бид нэр одо яг тэр хамтарч ажилласан олон улсын -ол байгуулт концепцийн бүлээн жөшөөрж байгаа тэр олон -ол улсын байгууллагын концепцаар л авч үтсэж байгаа. Тэрүүгээр л авч үтсэж тэрийгэ харин одоо яг арга зүйн талаас нь сургачч гэдэг нөгөө одоо тэ тэр багц байж та энэ ч өөрөвд боловсруулчих өөрөнийн тийм цог шинжтэй нэг зүйл дэр дүгнөд нэг өнцгөөс а дүгнэж сайн мүү гэлгээд гэж хэлэхэд их амаргүй байгаад байгаа. А гэхдээ хүүхэд болгоно цаана миний ирээдүйн амьдрал хэрэгцээтэй хамгийн сайн мэдлэг олж авч хамгийн оо сайнар би чадвараа өргжүүлж хамгийн чадхаараа би өөригөө нэх ирэхтэй гэдэг дээр л бид тодорхой зарчим үйл 100% санал нийлж байгаа тохиолдолд алдаа гаргаж удаан тоших өрх бид нар байхгүй шүү л гэтийг аัยгасаа ойлгож байна. Нэг талаа бид нар боловсрал бол доктортай байх ёстой. Өөрчлөгдөх тос маяа эрсдлийг үүсгэдэг юм гэдээ 10-р жилийн өмнө яриа суужсэн санжиа одоо мөн өдөр энэ боловсралтын хувирган өөрчлөлт энэ цар тахлын дараах богдохын хугацаанд апдейт хийгд байгаа энэ системүүд ч хүүхдүүдэд илүү сайн чадвартой олгож чадаад манай хүүхдүүдээс илүү хүүхдүүд тэнц одоо өвсөлдөд гарч ирээд байна гэдгийг хараад байгаа тохиолдол. Яаж богдохын хугацаанд таанын яаж заслт өөрчлөлтийг хийх хэ гэдэг нь одоо ингээд тулхан ажилтдаг болчих чог дохио бид нар ч гэсэн одоо энэ хувьслыг гүрсэн дээр мэдрэх гэж оролдож байгаа шүү дээ тэ тэгэхээр ийм байгаад тохиолдоод нэг тогцон ойлголтын дээр итгэм гэдэг ойлголт өөрөө одоо бас хөөт нөө хөвчлийн сад одоо болж байгаа шүү гэдгийг айгаса ойлгох хэрэгтэй байгаа дан. Тэгэхээр энэ дээр бид нэр яаж багшрыг нээж гү, яаж багшныхаа зориг оруулах уу? Орон нутгийн тэр боловсролын мэрэгжлийн байгууллагыг чадвархий яаж энэ дээр хүчтэй дэмжих вэ гэдэгтэр манас хэлтрихэн бас нүгэн одоо ухаан орлуулж байна л та. За. Нэгэн олон асуултууд ирсэн байна. Зарим нь бас манай ихийгч харж байгаа бох. Тохайлх юм бол а хүмүүжлийн тухай ойлчцуд одоо нэлээд одоо орхигдоод ах шиг байнаа хүмүүжил сурлацсад маш нөлөөтэйд бол энэ асуудал агуулга олоос болон манай усын боловсролын бодлогын хаах нь явав э гэдэг нэг асуулт байна за мөн багшийн лекц ихтэй сургуулийн оюутнуудад төгөөд дэлгэрүүлэх боломж байгаа юу энэ талаар бас тодруулаж асуусан байна за цаашлахын болвол сургалтын материалыг хуалцах боломжийн талаар бас асуусан байна За тэгээд манай ихтигч маань хамгийн хэлбэрхнээс нийлээд дэ сургалтын материалыг хуулцах нийлдтэй а харин ингээд нөгөө жоохон түлхүүр энэ материал хуулцах чага тохиолдолд энэ дага агуулгыг тухайн цааш одоо ашиглах чага хүмүүс яг санжаа одам энэ өгүүлбэрийг яаж бодоо тавьчихсан бол гэдгийг бол бас тэр болгоомж барж чадахгүй шүү дээ. Тэгэхээр яг ашиглаж байгаа маань өөрийнхөөроо бариад ингээд тайлбарлаад явах юм бол бас тэр талаасаа болгоомжлол байна. Тэгэхээр яг энэ илтгэгч маань өөрөө энэ слайдн дээр тавьсан үг өгүүлбэр болгоноо аль талаас нь тавиад аваа гэдгийг би ярианы тоо явцтай тодролж байгаа ууцраас тайлбарлахта миний одоо яг үйл хандлахын хүрээнд ашигдлуун сайн байна гэдгийг бас сануулж хэлмээр байна. За хоёр дахь удаад нөхүмж гэдэг үгийг хүмүүжил яг асуулт ингэж хүмүүжлийн тухай хууль эргцүүл бүр орхигдчихэ. Хүмүүжил суралцахад маш нөлөөтд бол энэ асуудлыг агуулга олон улс болон манай улсын боловсролын бодлогын хаана явна вэ гэдэг. Тэгэхээр хүмүүжил гэдгийг бид нээр яаж тодорхойлох гэдэг юм бэ? Бүх юм нь бүх чадвар хандлагын үед ирэг байхыг хүмүүжил гэж ойлгох байсан юм уу? Тэ? Одоо яг тухайн тэр оршин байгаа нөхцөлдөө зохистой байхыг хүмүүжэл гэж ойлгох гот байх нь. Эсвэл одоо яг эцэг их хаахаа өгэнд ороод ямар ч асуудалгүй бустын дунд одоо тэ өөригөө ингээд игноор доод ингээд чимээгүй хөн байхыг хүмүүжлтэй гэдэг юм. Эсвэл бодсод санаж байгаа маш их бүтээлчээр илэрхийлээд тэр байгаа зүйлийг илүү сайжруулж чадах юм ордлог хандлагатай байхыг хүмүүжэл гэж ойлгох гэдэг юм. Тэр боловсрлын хуйлман дээр бас та нар маань нélэ нэг бүрчлэн үг үсгийг хөөгөөд урагшх юм бол энэ мүүжил гэж бидтрийн за би одоо баши их сургуульд башийн дэд гэж байхад нь суралцж хаахад мүүжил гэдэг сургуулийн мүүжилх зүүн хичээлийн өндсөн категори байдаг шээ А гэтэл хүмүүжил гэдгийг ашиглаад явж байгаа ч гэсэн хүмүүжлийн цаана хүүхдийн ямар мэдлэг чадвар хандлага явж байгаа вэ гэдгийг бол бид нар тухайн үед бол багш нар биднээт ялгаж ойлгуулж исэн. А гэтэл тэр үед хүмүүжлтэй гэж чадлууд нь өнөөдрийг одоо яг энэ одоо 2024 онд амьдарч байгаа хүүхд залуучууд дунд орчим насных анхмад насныхны хувь хүмүүжлийн хэмжиг юм бол бас их энэ ч өөрөөр ялгаатай ойлголт агаад байна. Тэгэхээр энэ асуулт асуусан хүмүүсэл гэдэг үгийг ямар утгаар ойлгосныг бол би Ъ... ямар утгаар асуусныг бол би тааж мэдгүй байна. Гэхдээ ямар тааж гисэн альва нийгэн дасн цогцож амьдрахдаа тэр нийгэнд байгаа сайн сайхан зүйлээ өөртөө одоо те бий болгож хадгалах, аль болохоор өөрийнхөө хамгийн сайнаар бүтэж өөрөө амглан тайван хүн гэдгээ мэдэрч өөрийнхөө хамгийн сайхан болохыг нээж харуулах чадвартай байх хүний одоо иргэчлөүний тухайн асуудал яарч байна төрүүний тэр одоо well buying гэж яриад байгаа тэр харилцах чадвартай байх, бусадтай хамтрах чадвартай байх энэ асуу чадварууд чинь өнөөдөр хүртэл бидрийн нэг ашиглаод байгаа энэ хүмүүжил гэдэг ойлголтод тооч нь дандаа холбоотой яваад байгаа юм. За ёс сун ойлголтын тэр нэг юм гараад байгаа монгол хөөгтүүд тэр чи зүв байх ёстой юу гэхээр зү байхстаа л гэдэг. Чи унтахаас өмнө амт таа зүйл идтгүү байж чаддгуу гэдэг хэр иддгөө л гэдэг гэд манай хүүхдүүд. За ингээд асууж агаад 2 удаа 3 удаа ярьж агаад чи бүр ингэж ихгүй дуртай юм чи идмэр сангадах юм бол чи амаа угасныхаа дараа амт таа зүйл идтгүү гэдэг. Тэгэхээр эхлээд иддгүү идддгүү гэд 2 3 удаа хариулж агаад дараа нь иддэг шүү гэд хариулж байгаа. Тэгэхээр энэ хүүхэд ямар байхстаа вэ гэж хэлэх нэг. А чи ямар баймаар байна вэ? чи юу хсч гэнэ гэдэг энэ хандлагын үед шал уур хоёр хандлага байдаг байгаа хгүй. Тэгэхээр энэ дэлхийн ирэгний боловсрал гэдэг чийж нэхээр хүүхд өөригөө нэх, өөрийгөө таньж мэдэх, өөрийгөө нээж таньж мэдхийн ха хэрээр бусадд би ямар дэмжлэг үзүүлж чадах юм бэ? Хаа нэмийн оролцоо ямар байх хставка вэ гэдгээ бодтоо холж харах тэр хүүхдийн тухай яриад байгаа. Түүнээс биш чи ноонхон суух ёстой шүү кийэс зүйл байх ёстой шүү гэдэг юм. Ерөөсөө энэ чинь ярихгүй байдаг аахгүй. Тэгэхээр энэ саний энэ ярьж байгаа лекцэн дотор бүхэлдээ энэ санжид адмын гаргах гээд санаа яагаад энэ гэхээр хамгийн уян хатан байх хүүхэд болгонд дарамт үүсгэхгүйэр, багшд дарамт үүсгэхгүй байх, хамгийн тэр нээлттэй яг мөн чанарлуугаа хүмүүс нь тэр тогтолцоог хөгжүүлэх тухайл дахин дахин гэлгэд орлодод байгаамаа. Авто мэдгүй хэрэг ойлгож хариулсан юм аа уучлаарай тутаа хариулсан байл над руу хувь чат бичээд бас ярилцсож болов шүү энэ бол нэг нэг тийм мэдэж чад аж хариулхаас илүү бид нар ярилцах асуудал л байнаа гэж би ойлгож заа за тэгээд энэ хурэд бидний өнөөдрийн цахим лекц өндөрлж гээд тэгтээ оролцсон уу та бүхэндээ баярлала мөн цаг цаваа гаргаж тэ үн цэнтэ чухал бас нэг л өргөн хүрээтэй юм практик ач холбогдолтой юм одоо лекцээг танилцуулсан Санжаа Бадам танд бас баярлалаа. Тэгээ дараа дараагийн лекцэрээ иргэн уулцъя. Бүгдээрээ танд баярлалаа. За баярлалаа та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Сүхрэнг амжилт хүсье. За баярлалаа уска амжилт хүсье. Өөртөө сэнджэж байрлаа